Монголын нутгийн зүүн хэсгээр үлрэхийг бусад хэсгээр багтар үүсгэн. Сокатрын ихэнх дорнод өмнөд зарим кархур дүнстэй. Салхи баруун хонос секундэд 9 м. Дорнод Сокатр дорнод зарим кар салхи секундэд 14 м хүрч ирсэн. Гоёлтой баян хонгор өөр хангаан хойд, хойсгол хангаан баруун хойд хэсэг. Дорнод Сокатрын каравас 15. Хойд гоёлтой баян хонгорын хэсгээр 20-25. Оос өмнөгөл болгон сэнгийн нутаг, хойдын хойд, зөв зөвхөн баруун өмнөд, хойсголын зүүн хэсгээр 17-22 шин, босод нутгаар 14-9 шин дулаан байна. Улаанбаатар цогц рүүстэй бороогүй салхи баруун хонос секундэд 9 м, 16-аас 18 шин дулаан байна. Далайн цагт Улаанбаатарт 2 шин дулаан, харьцангуй чигшил 57%, агарын даралт 650 м байлаа. Даралт өдөртөн тогтвортой байна. Би энэ хүү готомчтой мөрчөө энэ гонигтай явдлын зах зэжүүрийг эхлээд бол нэг танихгүй хүний баримтгүй яриа шоронгоос ütсэн хоригдл залуугийн цагт хоёроос үүссэн байгаа юм. Тэгээ энэ нэг бодоод байхад үний хэлсээр шийтгүүлсэн энэ хүмүүсийн хувь зайны араас бол одоо ердөө үнний төлөө олон жилийн турш хуулийн дээд байгууллагаас эхлээд одоо нан төрийн өдөрлөж хүртэл явж төхрөнгөө барсан. Ийм одоо улсууд явж эцсийн эсрэг сэтгүүлч зохиоч одоо бидэнд хандсан юм байна лээ. Тэгээд тэр хүмүүсийн одоо гомдол зовлон ингээл одоо эндээ бол одоо миний нойрын хөргөг олон хонсон. Би бол анх энэ 39 он биш 89 он шүү дээ. Арайч нэг ийм юм болохгүй байх гэж бодож ирсэн боловч энэ үнэхээр одоо нэг юм харамсалтай явдал надад санагдсан. Тэгээд энэ аимшиг хэрэгтэй оролцсон одоо 20 гаруй хүнтэй миний одоо би бол одоо алуун газрын тасалгаа, зочдууд өнгөрөө, айлын гэр, шоронгийн уулзгаар, онцгой хэлбэр өргөс тортой хашаанд уулзсан ярилцлагата тэдний одоо ууж ичирсэн дуу хоолой одоо зөндөө байна л да энэ гасет нэгээд. Энэний одоо дуу хоолой энэгээр дүүрэн одоо өргөдөл өөрийнх нь олимсандаа одоо халтардаал нүгээд одоо носон юусаас суулсан энэ юм зөндөө байж байна. Энийг аваад би бол бодсоо. Хэрвээ энэ хэргийг би ард түмэнд мэдээлэхгүй бол ямар нэгэн гэмт хэрэг нуун далдалсан ялт хэрэг болно гэж би өөрөө үзсэн. Тийм учраас энийг бол одоо би бичиж өгч юм аа. Эдний хорвоогоос халиж их биенээс нь тасарсан энэ хүү гавал ядан юу өгөх юм бэ? Одоогоос 8 жилийн өмнө 1982 оны 8 дугаар сарын 26-наас 27-нд шилжигшүүн Эрдэнэт хотын ойролцоо Булган аймгийн Ингэд толгойн сангийн аж ахуйн ахын үйлчилгээний газрын жолооч агент дугуй горлоо гүрчин аминаас үл мэдэх шалтгаанаар хохирч Улаанбаатараас болон орон нутгаас хэсэгчилсэн шалгалт гарч газар дээр нь шалгажээ. Манай нэртэй хуульчид оролцсон шалгалтынхан бүхий туршилт шинжилгээг хийж үр төлбөртэй байсан агент өмчийн үзлэгийн өмнө үйлгээ хийх нэрийдлэр явах замдаа авч явсан буугараа өөрийнхөө амийг хороож гэсэн дүгнэлт түр гарган хэргийг түлгэлзүүлэн орхисон. Гэтэл байж та энэ явдлаас хойш 3 жилийн дараа зүүн хараагийн чанга дэглэмтэй ороход Эрдэнэтийн хэмжээний хэрэгээр нөгөө шийдвүүлсэн магмарч байт юм аа. 9 жилийн орхилтаа хүн дээр. За энэ жүгдрийн магмар гэдэг юу гэсэн бэ гэхээр нэг өдөр дугар хорлоо гэдгийг алсныг одоо би мэднэ гэж нөгөө засан хүмүүжүүлэхийнхаа тэр одоо төлөөлөгч хошуу цэрэн донд гэдэг хүн мэдгдсэн байдаг. За энэ мэдгдснээр эхлээл одоо хэрэг явал фоош нэрийгээ нөгөө амиа хорсон гэдэг агентч аминасыг бүлгэлэн хөнөөсөн гэх олон хүн одоо гэмт хэрэгт татагдаж ностой хүн хэрэгт болон ингээд хуулиар шийдвүүлсэн ийм ажиллагаа явагдсан юм л да. 1985 онд учир битүүлэг дээрх хэрэгт Багсүрэн овогтой будж яв. Мөнх насан овогтой авир мэд. Жүгдөр овогтой мегмар. Чөлтөм овогтой уран чимэг. Зэвэг овогтой цэрэнгэр. Долгор овогтой чимэд балтар нар холбогдогчоор татагдлаа. 1985 оны 12 дугаар сарын 7-нд хүрэлцсэн улсын дээд шүүхийн хаалт шалгуулаар жүгдрийн нэгмрийг цаазаар авах. Мөнх насангийн авир мэдийг цаазаар авах. Батсүрэнгийн будж явыг цаазаар авах.
хүн амны хэрэг толгойлсон чүлтмийн уран чимгийг 15 жил болж шийтгэх. Долгорын чимэд бэлтэрмаа зэвгийн цэрэнд орж нарыг янз бүрийн хугацааны хорих ял оноож улс тунхагласны 60 жилийн ойн өршөөлийн зарилгт багтаан сулсан юм. Гэвч улсын дээд шүүхийн энэ шийдвэрийг ардын их хурлын тэргүүлэгчдийн зарилгаар өөрчилж тэднийг ань хэвтрүүлэхээр тогтжээ. 1982 оны 8 сарын 26-нд Эрдэнэ хотын аягант дугаар хорлоо гэгч хүний одоо амнаас хорлогдсон эргийн тухай бол би сайн мэдх юм аа. За яагаад энийг мэдж юм гэхээр тэр үед бол би өөрөө улсын цагдын сэргийлэх ерөнхий газрын орлогч дарга байсан. За миний үндсэн одоо биелүүлж байсан үүрэг функц бол энэ ноцтой гэмт хэргийг илрүүлэх, мөрдөх энэ ажлыг бүхэлд нь хариуцж байсан учраас энэ хэрэг дээр бол миний удирдлаганд байсан улсын цагдын сэргийлэх ерөнхий газрын эрүүгийн хэргийг ерэн сурвалж албал шалгаж байсан. За ингээд шалгаад одоо энэ хэрэг юунаас болж гарах болсон энэ шалтгааны асуудал дээр бол нэлээд хэдэн таамаглал дэвшээд шалгаж байсан. За нэгдүгээрт дугаар хорлоо бол одоо бусдад хорлогдсон байж болзошгүй ийм одоо байдалч зарим талаас одоо тийм сэжигүүл байсан. За нөгөө нэг сэжиглийн асуудал бол дугаар хорлоо улсын өмчийг ашиглаад ер нь амиа хорлсон байж болзошгүй гэсэн ийм одоо таамаглал дэвшээд энэ бол одоо шалгаж ирсэн юм аа. Гэтэл харамсалтай нь цагдын сэргийлэх байгууллагыг тэр үед нь үндсэн ажлаас нь хүндэрүүлж улсын прокурорын ажилтан тухайлбал одоо улсын прокурорын туслах байсан Отгонбаяр энэ хэрэгт одоо хөндлөнгөөс орж хууль ёсыг бүдүүлгээр зөрчиж зарим хүмүүсийг хэлэн шийдэхэд бол одоо хүргэсэн. За ингээд тэр үед бол азар энэ хэрэг толгож байсан хүмүүсийг цаазаар аваагүй нь өнөөдөр бол хууль хамгаалах байгууллагын үйл ажиллагаанд бол азтай тохиолдол гэж үзэж байгаа. За хэрвээ энэ гурван этгээдийг цаазаар авсан бол өнөөдөр бид энэ асуудлыг эргэж одоо яаж ярих хэрэгтэй байсан бэ? Энэ дээр бол би үнэхээр хууль шүний хувьд бол бас одоо зарим зүйлийг бол эргэцүүлж бодох нь зүйтэй гэж одоо бодож байна. Энэ хэргийн учрыг нарийн мэдэх үнэн шударга зарим ажилтныг албан тушаалаас нь зайлуулж хохироосны учир юунд байваа? За өөрөө одоо энэ ямар хэрэгтэд олбогдсон байна? Би одоо нэг дуур хорлоогийн хүн амны хэрэгтэд 10,000 төгрөг авсан гэдэг хэлс хэрэгтэд би халагдсан. За хэдийд өөрөө чинь яа дуудсан? Намайг 1985 оны 3 сард Отгонбаяр дарга дуудсан. Би тэгээд өглөө очсон л доо. Тэгээд Отгонбаяр дарга өрөөнд очиод уулзтал Отгонбаяр дарга шууд намайг мягмараас чи 10,000 төгрөг авсан. Тэрнийг одоо гаргаж өг. Би тулгасан. Тэгтэл үүндээ би мягмарыг бол одоо зүс таних. Тэтэл тийм сайн танихгүй. Тэгээ би гайхчихсан. Юу 10,000 төгрөг вэ? Би ерөөсөн 10,000 төгрөг авах нь битэл тэр хүний чинь зүс таних. Тэтэл хүн шигтэй гэдэгсэн. Хэрэглэл Отгонбаяр бол намайг шууд өө чи битээ тэгж яар. Чи авсан? Тэрнийг л хүлээ. Тэгэл намайг тулгачихсан. Тэр хугацаанд бол намайг нэг их байцааж байгаагүй, нэг хоёр удаа нэг асуугаал. Тэгэл 4 сарын 9-нд 72 цаг байх хэвээр тэр албатан саад тулах газар намайг 18 хонолсон. Тэнд л 18 хоногт бол хонолж явах хугацаанд бол надад үнэхээр хэцүү байсан л тэ. Тэгээ би нялхаа өнгөрч байгаа нялхнаа төвхтэй явсан. Тэгэл хөвчнээл үнэхээр хэцүү би халуураад эл тийм муу байсан. Хөвтөө хүлээж болох гэж байгаа юм. Тэгээ би Отгонбаяр байгаас өөртөө уулзахаар аашч ирсэлтэй. Аашчаас би одоо хөвтөө яддаг хүлж авдаг юм уу үнэхээр хэцүү байна. Хөвмөгчнээд ингээд би халуураад үнэхээр хүнд байж тээ. Яг бол хөвтөө хүлж авдаг хүмүүс асууж хат бол би Отгонбаяр дарга мэднэ. 2 хасны аашч цаад 2 намайг бол 72 ус авч явсан прокурор авч явсан та. Би явж байгаа хугацаанд бол нэг зөв зэрэглээ шиг нэг хачин. Дэн дун гიშгээд хажуу хавьд одоо юу байгааг нь мэдэхгүй. Тийм үнэхээр хэцүү явсан та. Тэгээд Отгонбаяр дарга өрөөнд очиход Отгонбаяр дарга өрөөдөөгээл далах маслгээ тавьчихсан. Их амтсээ тавьчихсан. Тэгэл билетийг юм дурдаг билетийг шууд залгаад цай аваад ингээд суучих шүү дээ. Тэгээд үлсэх хүмүүний дэрч ятахтаа нэг орж ирэхээс юм хон ууж идэж болно шүү дээ. Мөрдөн дээр нийтдээ хичнээн онсон. Мөрдөнд бол би ерөөсөө бараг 240 гаруй хоногс суусан байна. Тийм үү. За тэгээд тэр хооронд одоо яаж чанал завж ийсэн? Ер нь тэр хэргийг хүлээсэн үү? 10,000 хүлээ аваад болохоор ч одоо тэр чинь хүлээхгүй шүү дээ. Мягмартаа нүүрэлдүүлэх гэж үзсэн. Ганц би мөрдөнд мягмарт хэрэг нүүрэлдүүлсэн анх удаа. Тэгээд тэн дээр нүүрэлдэхдээ ихний одоо мягмар бол би энэ хүүхэнд чинь 10,000 төгрөгтэй хэл би нэг мөнгө ч өгөөгүй гэж. Чамайг таньдаг гэж юу таньдаг гэж. Энэ хүний дэс таньнаа. Гэхдээ би 10,000 төгрөг энэ хүнд өгөөгүй. Нэг төгрөг ч өгөөгүй. Гэдэгэл бол тэр юм дээр бичүүлэлтэй портфолиор бичүүлээ. Тэгээд би аваагүй тэр өгөөгүй гэдгээрээ гээл хоёлаа нүүрэлдээл. Гарын үсэг зураад. Гарын үсгийн зурсан. Хэрэг гарах үед Эрдэнэтэд байгаагүй гэж хичнээн хэлээдэж нэмэргүй энэ бүсгүй үг хань жилийнхэн нотлон хэлээд байсныг гаргунд нь орхисны учир юу юм болоо? За би Шимтэр Тэрмагийн нөхөр Жамбаа гэдэг бай. Миний эхнэр хийсрэгт
хийх гэж гарч ирсэн 8 сарын хугацаанд мөрдөн суусан. Энэ хугацаанд аргарын амьдрал бидний асуудал хүнд байдаг юм лээ. Ой өнгөрсөн хүүхдтэй, охин хүүхдтэй байсан. Ингээл шам суудсан. Энэ хооронд бүр би нях хүүхдтэй дэврэл улсын мөрхөрийн үүдээр очоод Тунбаяр байцаагт очоод уулздаг. Тэгээд гарах бол асуудал. Шийднэр гэдэг хичнээн сар болсон. Сүүлдээ би хүүхдээ малж чадхаа болоод өөрөө чадахгүй хэрэгтэй чадахгүй мэл. Би энэ муудаа шингэн алдаад ингээ би энэ хүүхдээ алдаж чадчихсан. Хөгшөө тань асраад аваа хүн болсон одоо 6 настай гоо нэг. Яг миний ихнэр 10 жил юм уу шоронд явуулж чаагууд нь би баярлж явдаг. Явуул бас бүрэн бол байсан баг юм мэдлэлтэй хүн чинь явуулах байсан. Үнэ цаана тэр уран чимгэд нэг эмэгтэй байгаа. Бас л адилхан хийс хэрэгтэй ингээд шам сууж байгаа. 5 жил сууж байгаа. Өмгөөлөгч Пунсал. Би 1961 оноос хойш өмгөөлөгчийг 1985 он хүртэл үргэлжлүүлж хийсэн. Энэ хооронд бол янз бүрийн хэрэг өмгөөлж ирсэн. Гэхдээ хамгийн сүүлд бол энэ хэрэгт оролцож өмгөөлөх болсон. Ингээд бидэнд бол олон хавц тэргийг өгсөн. Олон хавц тэргийг 3 хоногийн дотор уншиж байгаа гэсэн. Тэгтэл бид нэр 3 хоногийн дотор уншиж барах тийм боломж байгаагүй. Гэхдээ бид нэр ер нь хэрэгээ өөрснөө бол ер нь өөрсөндөө ойлголцуулж хэрэгээ бас бүрэн танилцаж оролцсон гэж ойлгодог өөрснөө. Хэрэгтэнтэйгээ уулзсан. Шүүхрүүлэлүүд нь шүүхрүүллийн шинжилсэн байцаалд бүх асуудалтай бол сайн танилцсан. Ингээд хэргийг шүүн таслах ажилд бүрэн оролцож өмгөөл хийх ажилдаа орсоо. Тэгээ өмгөөл хийхдээ бол бид нэр ер нь энэ хэрэг бүрдэл болоогүй. Энэ хэрэг бол ер нь бүрдэл болж гэж шүүх тийм боломжгүй байсан. Тийм учраас бид нэр дахин мөрдөн байцаах гэдэг буцаая гэдэг саналаа тавьсан. Гэрчүүд бол ер нь үнэн гэрчилж чадаагүй. Яагаад тэр гэрчүүд тэгж худлаа гэрчлээд байсан бүх гэрчүүдийн асуудал бол хиймэл байсан. За шүүхрүүллийн дарга бол гэрчүүдээс асууж байгаа асуудлыг бол няцаад одоо хэрэгээс өөр юм асууж байна. Боож гих ийм асуудал руу хандсан. Тэгвэл би одоо ерөөсө божи өмгөөл хийгээ божи. Байцаан шийдэх хуулийн дагуу намайг шүүхрүүлээс гаргаад тавьчих. Тэгвэл би одоо зөвшөөрөх бай. Гэсэн намайг гаргаачгүй. Би асуудлыг би өөрийнхөө асуудлыг бүрэн дүүрэн тавьсан гэж боддог. Би буцааж хэргийг буцааяд тавьсан. За тэгээд би эцсийн эцэд 3 хүн дээд хэмжээгээр ахуулж, цаадаар ахуулж, миний өмгөөлсөн хүн 15 жил 20 ял 5 жил чанга тавьсан таригдсан. Би одоо 1982 оны Эрдэнэт гарсан хүмүүний хэрэг зүгээр орж байгаа хүний хэрэг одоо элсэр шийдэгдээд би 5 жилийн чанганд 10 жилийн онцгой 86 оны 12 сарын 7-нд дэчүүгийн Кинчааны мөдөд дарахтаа одоо шатны төгөлтөд шүүхрлээ ингээд таслагдсан. Яг энэ хэрэгт одоо энэ оролцсон үнэхээр одоо үнийг байгаа. Хотлоо энэ бол бүр хэлс одоо энэ хэлсэхэд энэ шиг одоо яртай гэж нэгсэн хэрэг юм. Одоо дуулж байгаагүй. Үнний төлөө үгэн барж үеийн үзэгчдийн нэг эрэг зэдмаа. За би энэ хэргийн талаар бол надад мэдэх зүйл үү гэдэг. Ер нь би бол нарийн теорийн дээр 10 хэдэн жил ажиллаж байгаа. Ингээд нарийн теорийн тусгай хэлтийн байхад гэдэг бол ганц удаа улсын төв шарангийн урьдчилан хорих байр. Тэгээд урьдчилан хорих байрны ажиллагаанд мөрдөн байцаалтын ажиллагаа одоо хэрэг үнэн зөв явагдаж байгаа хэсэг хямралтай гэдэг юм үүрэгтэй. Би энэ ажил үүргийнхаа дагуу одоо энэ 10 хэдэн жилийн туршийн одоо байр өдөр явж хариуцж байгаа улсуудын санал хүсэлтэй байруудын одоо дотоод зохион байгуулалт, хууль зүйн нийс чинггүй гэдэг ийм ажил үүргийнхаа одоо дагуу явж үздэг. Хариуцж байгаа мөсөж байгаа улсуудаа уулзаж санал хүсэлтээ сонсдог. Хууль зүйн байгаа асуудал дээр одоо санал хүсэлтээ сонсож түүний тэр дотор зөвлөж байгаа асуудлын асуудал ийм л үүрэгтэй юм л дээ. Ингээд сүүлийн жилүүдэд яг ялангуяа 1983 оноос хойш хугацаанд бол энэ урьдчилан хорих байранд хариуцж байгаа улсуудын одоо мөрдөн байцаалтын ажиллагаа хууль бус хийгдэж хүн хохирох, хүн зов зарчих ийм байдал бол одоо хүрсэн юм аа. Тэгэхээр би энэ хэргийг бол хэлэх ташаа боллоо гэж би бодсон. Анхны үеэс эхлээд мөрдөн байцаалтын анхны үеэс эхлээд урьдчилан хорих байранд хариуцж байгаа улсуудтай ингээд уулзах бол хэлэх ташаа үнэхээр хэлэх ташаа болж байна гэдгийг би хууль хүнийхээ хувьд үүрэг гүйцэтгэж байгаа ажилтны хүний хувьд би ойлгочихсон. Тэгэхээр би чимэд байдлаар хариуцж байсан. Уран чимэг хариуцж байсан. Энтертэй уулзж байсан. Эмэгтэйчүүдийн хорих юугаар чимэд дуулан хариуцж байсан. Ер нь эмэгтэйчүүдийн харгалцсан ордог байсан. Хол хоёрын дарга настай бол уулзж байсан. Ер нь улсын прокуратурын асуудлыг одоо тавихад хүлээж авдаг хүн байхгүй учраас би ер нь Хатанбаатар дарга марга сүүлийн үед одоо яхан хэлж байсан л да. Тэгээд дээшээ би өөр хэлэх юм энэ хэргийн талаар бол би ингэж биччихсэн. Би наасаа давтаа уулзъя гэж би 6 жил хүсэл тавьсан бол наасаа давтаа уулзаагүй. Өөртөө одоо заагүй нь уулз гэдэг лоссон гэдэг одоо 2 удаа надад одоо уулзсан. Лоссонд бол би ерөөсө бүхний хууль захирч байгаа, хууль зөрчиж байгаа, хүн зовж байгаа энэ баримтуудыг би бодит баримтаар ярьж өгөөд наасаа давтаа бичсэн одоо өөрийнхөө мэдээллийг өгсөн. Ингээ хариуч байх ингээд өнгөрсөн юм. Дижитал 2 удаа бичсэн тэрхийн намын каналч харааны дээр сэрэн дарж гэдэг хүн аваад энэ Бямба манай одоо прокурор ордогч байгаа Бямба хоёрыг шалгаад ер нь эргэс магад үнсгэл зүйл биччихээ гэж үзсэн гэсэн ийм ерөнхий хариу өгөөд үг хэлүүлэхгүй ингээд одоо загнаад ирсэн. Чамд ямар хамаатай юм. Чамдаар ингээд арга хэмжээ аав шүү, чамд муу юм болно шүү гэдэг ингээд сэрэн дарж ингээд загнаад одоо хариу өгөөгүй ингээд гаргачихсан.
За энэний дараа би дахиад одоо содон дарга бичсэн. Содон дарга бичээд содон даргатаа уулзах хүсэл тавьсан. Содон дарга намайг хүлээж авч уулзсан. Содон дарга асуудлыг бол үнэхээр сайхан хүлээж авсан. Үнэхээр одоо энэ хүн үнийн төлөө явж явах шиг байна гэсэн тийм сэтгэл зовсон зүрх үүсэнд ийм байдал бол харагдчихсэн. Одоо надад ажиглаж байсан. Гэтэл содон дарга хажууд бас одоо амар хүүгээд юунд байж байгаа тэр хүн дарамт үзүүлээд намайг яриулахгүй. Чи ярих юмаа л ярьчих. Би тэр хэрэг яриад ирчих. Би тэр процесс яриад гэж загнаад байсан. Амар хөө гэж. Тэгээ би сүлдээ ярьж ингээд зөвхөн ингээд ярих гэж хахаар чинь яриулахгүй дарамт үзүүлээд байгаа юм бас нэгтгэн дараа хэлэх юм чадахгүй болчихно. За чи тайлж байгаа дахиад яриа хэрэгсэн маань юм хэлсэн. Тэгээд би тайлж дахиад ярьсан. За би мэдлээ батмуугаа танилцуулаад батмуугаа дараа танилцуулж өгөөч. Улс төрийн тавшин танилцуулж өгөөч. Энэ асуудал онцгой танаас тамилж өгөөч. Одоо яаралтай шалгуулж өгөөч гэсэн ийм хүслүүдийг тавьсан. Анх надад шоронгоос ахилсан хүн бол 1982 онд Эрдэнэт хотод цагдсан сэргийллийн алхам мөрдөн байцаагч байсан Пүрвийн Цэнцүрэн гэдэг ийм хүн байнамаа. Энэ Цэнцүрэн бол тухайн үедээ Мегман нарын одоо хэвс сулгайсан улс даяар одоо дуулаантай нэг ийм хэвсний хэрэг байсан. Энийг мөрдөж ирсэн хүн. Хоёрдугаар дугуй хорлоогийн хэргийн газар одоо шалгалт хийгээд оролцсон. Энэ шалгалтын одоо ийм хүн байсан. За энэ хууч яагаад одоо өөрөө ингээд Мегмартайгаа адилхан өөрийнхөө илрүүлсэн хүнтэй адилхан ингээд шоронд сууж идэв бэ гэдэг бол энэ их гайхалтай юм л да. Энэ бол миний одоо нэлээд одоо сонирхол их төрүүлсэн энд одоо хэрэг ямар нэгэн зангил авах гэж би бодсон юм байна. За би Пүрвагтай Цэнцүрэн гэдэг хүн байнамаа. Баялтай аймгийн Жаргалан цэцмэн харьяат хүн. Улаанбаатар хотод цэргийн дээд сургуулийн хуулийн ангийг төгсөөд 14 жил орой хугацаанд цагдсан сэргийлэл байгууллагад жинхэнэ ахлах мөрдөн байцаагч аймгийн цагдсан сэргийлэл ангийн дарга зэрэг ажлыг хийж явсан. За ингээ би 1979-өөс 84 он гартал Эрдэнэт хотод цагдсан сэргийллийн ахлах мөрдөн байцаагч ажиллаж байсан. Ингээ 1982 оны 8 сарын 26-наас 27 жил чинь тэнд нэг хүн амны хэрэг гарч энийг би шалгаж байсан. Мөн тэрний энэ давхцаад Эрдэнэт хотын хэвсний үйлдвэрээс хэсэг бүлэг одоо итгэдүүд маш олон тооны хэвс судалгаа хийсэн ийм хэрэг байсан. За энийг би одоо бас шалгаж шийдэж дуусгасан юм байгаа. За ер нь энэ хоёр хэрэгээс одоо би шаардсан. 35 настай данга шаранд очоод одоо өнөөдөр би 40 нас хүрчээд бараг хэлбэл яг хугацаагаар тоолох юм бол 4 жил одоо 3 сар ингээ шаранд сууж байна. Ялгамаа надад 12 жил ялгсан би нэртэй. За жил 6 сарын өршөөлийн дараагаас гэж чаа. Тэгээ 10 жил 6 сарын чанга дээрэнтэй халаанд итлээд ингээд явж байна. Тэгээ ер нь би бол хууль шиг сайхан юм байхгүй ястай хизээч өмнө зөвийг алдаг тунгаадаг гэл ингээд бодоод явдаг байсан. Багш нар маань Чингис заасан ер нь өмнө шиг сайхан юм байхгүй шүү гэж өөр нэлтраа байх яасан миний их эцэг маань Чингис сургаж илээс. Яг л энэнд надад итгэхэд тийм л юм ба гэл ингээд бодоод явдаг байсан. Миний ажил төрөл хийсэн үлдээсэн юм маань ер нь тийм л байгаа. Ингээ бүр ястай хүн ярахад үнэмшмээр нэгэн төл би одоо ингээ шийдгүүлчихэд шүүхэн татал хүчтэй яд идлээ гэж байна. Намайг бүр тэр дугаар орлог алдсан хэргийг илрүүлээд одоо тэр алдсан гэдэг энэ ястай бүр бааргүй одоо хэлс шийдгүүлчихэд одоо тэр гямданд яа заавал тарчилж байгаа гэж бодоход хичнээн хүнд байдаг. Тэр хүмүүсээс би бодж байсан 7000 төгрөг авчих гэж байна шүү. Тэгээ бодч Мегмар зааж өгөөд Мегмар надад 100000 төгрөг өгöd. Тэгэхээр би тэднээс хэргийг дугаар аймаа хорлжээ гэж ингэж хувиргаад нөгөө хүн далуулаад хамаг одоо авч явсан гэдэг эдгэрэмд домог төгрөг нэрмдсэн юм хэрэг чинь бүр бол заруулаад нөгөө өргөсөн тангараг гаргаж чинь жинхэнэ одоо уруу тэр тангарагаас нятсан үнэхээр одоо бүр энэ нийгмийн эрх ашигт оруулсан ийм хүн болж хувирсан би. Тэгээд одоо яг үү нэгэн тал одоо бас нэг өдий болтол үнэнд итгэж явсны хувьд хизээ нэгэн цагт энэ үнэн заавал ялнаа. Манай тэр Эрдэнэт хотод консулын газрын байшингийн үүдэн дээр Марксийн сургаал үнэн учраас зөвхөн хүчтэй одоо юм байхгүй гэсэн ийм сайхан одоо тийм бичиг байл. Тэр над дандаа нүдэнд харагдаад ингээл би хизээ нэгэн цагт өнөөдөр ч бай, маргааш ч бай, нэг өдөр ч бай. Соронгот ингээ гараа явна шүү дээ гэж бодчиход ингээл хүлээгээд ингээ суугаад байдаг. Тэгэхдээ өчтөчнөө өргөд гомдол хичээдэг өөрөөр хэлбэл 50 замаар үнний төлөө ингээ тэмцээн сууж ийна гэж бодоод явдаг. Тэгэл би ганцаараа болооч гэдэг үрч баримтгүй юм даа ойцсон болоод ястаа миний хохил болсон юм байгаа. Энэ юм чинь бүр дэндүү хангалттай баримттай юм аа. Би энэ бүр анхлаад баригдсан цагаас эхлээд эцэг дээр одоо хуулийн дээд байгууллагын нэр сүрдэж муухай, манай намтрын нэр энэ одоо нэр нүрэнд ч гэсэн муухай юм бол би бүр 85 оны 11 сарын 25-нд л бичсэн. Энэ шиг хэлсэн байхгүй шүү. Шүүхрэл болохоос өмнө би. Намайг бол яаж ханах хамаа. Тийм муухай хэлсэн битээ хийгэрэй гэж би бичээд ингээ хэлээд байл. Хэн ч уулзгүй, хэн ч хайхардгүй өдөө болтол ингээ байж л байл. Он жилүүд өнгөрөөд байгаа чи хүүхэд маань часаа болчихлоо. Намтайгаан чацуу ээж минь одоо байт юм аа. Асгаад надруу байж жоох юм өчнөө ч юм хэрэг ингээ өрх юм хүрээд ирсэн. Ээж жоохон үхээсэй гэж боддог хүн байхад би тэгт бодоод байгаа шүү дээ. Миний ээж үхээсэй дээр. Юухгүй би ээжигээ амьдсан өчнөө бүр харны цаашаа зовоочоод өдний насныхан мөксөнд одоо бас ингэ зовоогод явдаг. Ямар үүдтэй юм бэ? Би 2 настай байхдаа эвч маань юм уугаад тэр захын гол дээх одоо үерхсэн гэж байж хаад аадгынсан тоглоос тогтож өгөөд нэг үертэй годроо унтсан гэж. Ингээд тайхан сэгсэг гэж оснор адгаар. Эвч нь хойлоос дахиж ирээд намайг шүүрээ гаргаад ирсэн гинэ. Дахиад нэг долгон гараад ирэх үед дээр. Эвч минь тэр үед намайг тэргээр уралдахгүй яалтаа.
Тэгсэн бол би юу болоо гэж ингэж ээжигээ ингэж аваад явах юм бэ? Би юу болоо гэж ингэж амьдрал хавтаа дарах цэвэртэй хөвгтэй хантай үлдээ болчих явах юм бэ? Энэ намдрын гэж явж байгаа өмнө асууж чадахгүй юм бол энэ ятыг хэлээд дуусгаад өөр өстө тэр тэрхүү өстө бүр өстө нэр мөр хоёр мөн нэгсэн бадраг үүсчээд байгаа. Би хинийтэй юуны төлөнд л явах юм бэ? Тэ юу вэ? Бодлоо дуусаад над цааш юм алгадсан юм багтсан энэ багаач ерөн хин ч унсан ойлгохоор ийм үг хамтлагч хэлсэн бэ? Манай өрөөнд ийм юм байгаагүй хүүгээ ийм юм хийж ирсэн бодооч байсан. Тэгвэл хийгээч үл бодож явсан би. Тэгээд хөдөнөөс би хүүгээ их гэх ингээд ирэхэд миний хүүтэй амууд туснаатай ирсэн би. Тэгээд үгүй чадахгүй ингээд хүүгээ хитээр гардаг болоод ингэж бодоод явж байна. Ангир ургаан шимүүлсэн алга үрн аимшигт нүхэн дунсан болохоор энэ буурал амьдын хагцалд ойчжээ. Тэгээд танахыг одоо нэгжих одоо гэж байна гэж хэлсэн. Ингээд нэгжлэг болоод эхлээд 12 цагийн үеэс эхлээд нэгжлэгийг болоод цэцэр хүнээр одоо үзүүлж нуусан хаалсан юм байгаагүй бүх юм уудлаад гаргаад одоо онгойлгоод одоо ийм хэмжээтэй байна, ийм юмтай байна гэж ингэж хэлсэн. Отхон баяр одоо даргалсан нэг эмэгтэй хүн байсан. Тэр одоо Отхон баяр байсан. Отхон баяр даргалсан одоо хүмүүс ингэж одоо 3-4 хүн орж ирсэн. Аймгийн Өвөрхангай аймгийн прокуроос нэг хүн байсан. Ингээд дөрвөлэн одоо нэгцээ. Нэгжээд одоо нэгжлэг дуусахад бол надад бол одоо юу нэгжээд байгаа юм бол гэж би одоо гайхаж байснаас үуч надад одоо хийсэн барьсан миний нөхөрт одоо ийм юм байгаа болов уу гэж айсан эмээсэн сэтгэл надад байгаагүй. Ингээд бол 3 цаг өнгөрч яхад бол нэгжлэг дууссан цэцэрэг одоо дагуулад ингээд гараад явсан. За энэ ээдрүүдийн хэргийн утасны үзүүрээс барьж аваад ингээд дараас нэг хөөж өгсөн бол их тийм нөгөө утас чинь хөвөрсөөр байгаа хэргийн байдлууд яхан тийм тодорхой маягтай болж ирсэн л дээ. Би энийг бол 5 сар гаруй хугацаанд Эрдэнэ, Дулаанталгай, Улаанбаатар, Баянзүрэг, Сайлхт, Авдран тэгээд энэ олон газруудаар явсан. Ирж дүүтэй уулзсан, хуучтай уулзсан, хориглуутай уулзсан ингээд 30 гаруй хүнтэй уулзаж тэдний одоо ярьсан 10 цаг гаруй одоо юм бичлэгийн юмтай. Өнөөдөр бол ингээд нэг 30-аад хүний материал тэгээд 2 дугаар хуудсан юм өргөдөлтэй. Энэ хэргийн одоо энэ бүх юмны үндсэн дээр би өнөөдөр юу вэ гэхээр цаасан дээр зохиосон хэрэг гэдэг ерөнхий нэртэй дотроо бол шоронгоос өшөөгч, чигдүүшигч, буундаг байлгамжлэгчийн 3 хэсэгтэй ийм нийтлэл одоо бичиж дуусгаад ингээд байж юм да. Сонины нийтлэлийн мөрөөр хэргийг шалгах ажлын шуурхай хэсгийг томилж ажилд нь оруулсан. Уг нийтлэлийн дагуу улсын прокурорын газар хэргийг дахин хянаж, яллах, цагаатгах хоёр бодлогыг зэрэгцүүлж ажиллах хуулийн ёс зүйг зөрчиж, дан ганц яллах талыг барьж, тэрхүү бодлогодоо тааруулан нотолгоожуулах, олон гэрчийг хууль бусаар хорьсон, тулгаж гэрчилүүлсэн, олон зүйлийг шалгаж магадлаагүй зэрэг дутагдлыг илрүүлэн, түүндээ үндэслэн 10 гаруй зүйлд тулгуурлан, улсын прокурорын эсэргүүцлийг улсын дээд шүүхэд хандж гаргалаа. 1990 оны 1-р сарын 31-нд бүгд найрамдах Монгол Ард улсын дээд шүүхийн бүгд хуралдлаа. Улсын дээд шүүхийн гишүүн Гамбат дугур хорлоогийн аминаас хохирсонтой холбоотой 11 хавтас 2400 хуудас, Эрдэнэт хотын хуульчдын холбогдох 13 хавтас 2200 хуудас хэрэгүүдийг товч уншиж танилцууллаа. Нийтдээ 24 хавтас 5000 шахам хуудас хэргийг тойруулан 40 гаруй цаг ярьсан зүйлийг бүрэн хэмжээгээр нь багтаах боломжгүй тул хүмүүсийн хэлсэн үгийн санааг аль болохоор энд давхардуулахгүй хичээлээ. Энэ хэрэгт холбогдож гэрчээр мэдүүлэг өгч байсан хүмүүс гэрч цогоо Цэрэн Дорж нарын мэдүүлэг олонний анхаарал татсан юм. Тэгэхээр энэ хонд ийм одоо хэрэг тав хонд дэш хүн бүгд болоод байгаа. Энэ үнэ ингээд одоо ингэж бод ярьж байна. Энэ надаар юу гэж бодох юу гэж. Юу одоо энэ одоо хоёр өдөр хатсан хотлоо гэж бич чадахгүй. Миний нэг одоо энэ тэр амнасаа энэ ноосаар байсан бол таваас юу яах вэ? Бид таваас л тийм эксперт тэгээд юм бодно яагаад бас яа. Тэгээд энэ мосоо одоо яг өгшөн одоо хэлэх юм байна. Харсан үцаас энэ үед энэ хатсан ч үнэ ч яг энэ бүр ингэж байна. Ажиг сонслоо одоо энэ мөнгөтэй хүн дэлбэлж байгаа гэж байгаа тийм ээ. Оролцсон хүмүүсд одоо самар мөнгө төгрөг угааж авах байгаа. Тэгээ та ч одоо чухал хэрэг үзлээ, дэрэгдэн байлаа, багжийн нуулаа танд одоо юу өгдөг юм? Надад бол мөнгө төгрөг өгөөгүй. Тэгээд би тэд маргааш надад гэж уулзаж байна. Сүүлд манайд нь болсон бодж очсон гэж ярьсан. Харин тэгэд надад хормоо тавьж гисэн. Сэндэж шүүгүүдээ дарж байгаа юм шиг. Өөр чинь эрүүл сарууд ухаан. Би хүн шүү. Нэг ийм бодол хариуцлага, ийм мэдрэмж байгаасан бол бидэнд үнэн хэрэгтэй байна. Цагаан. Тэгээ надад оруулаад би байхад одоо энэ Цэрэн Дандууга Отхон баяргаа Нэрдэн байцаагч аюулч центр байжсэн. 82 онд одоо нэг юм хэрэг гарчлаа. Тэрний талаар утсан юм байна. За тэгэхээр үедээ ягааны хаалган дээр гэж энэ асуудлыг би одоо орж ирэх хэлэх бол эцээцт одоо би бас ингээд хүн амтан гэж ирсэн бодлоо нэг хэлсэн бас энэ асуудал байна.
Тэгэхээр одоо би яг энэ үеч цаг мөчтөл хэлж л одоо засаад болохгүй. Би хаалгын такс эрдээд энэ удааг би гараад нэг 5-6 минут болоогүй. Би хаалгын таксад орох уу гэсэн чинь за байж гэсэн. Тэгээд жаахан зогсчихсон чинь заавал ирэх аваад. За энэ асуудал ирдэг орлоо юм байна. Би энийг мэдэхгүй. Би 1982 онд бол одоо энэ одоо өвчин зөвхөн зовлон үзэл ингэ яасан. Нэгмэр бол энэ нэрдэ хотлоо ирдэ шууд ингэ хэрэгтэл надыг одоо хөндлөгөөс татаж оруулж ил одоо ингэж надыг үтгэж ядаж байгаа юм байна. Энэ асуудал боллоо. Та нарын үнэн мөнөөр минь шалгаад өгөөрэй. Би бол одоо та нарт үнээр хэлье. Би 82 онд үндэ байх. Та нарын миний асуудлыг яг үнэн мөнөөр шалгаад өг. 82 онд бол би хөвгт насаараа ингээд гоолтаа аваад ихнэжтэйгээ ярьсан. Бид нэр 10 сард өгөж яваад ирсэн. Харин энэ удаагийн хуралд хэрэгцэж байгаа хэргийг урьдэн шалгасан мөрдөн байцаагчид шинэ нөхцөл байдлыг тодруулахаар эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа хуулийн ажилтан хэрэгт холбогдогчид тэдний гэр бүл болон гэрчин этгээдүүд оролцлоо. Дээд шүүхийн энэ бүгд хурал аль болох үннийг тогтоохын төлөө байх ёстой атлаа. Зарим нэг гишүүд ялангуяа урьдах хэргийг шийдэхэд оролцсон хүмүүс асуудлыг нэг талын хэд дүүйлэн ярьж байлаа. Шалгын хэрэгний одны журмаар, өсөнгийн одны журмаар тухайн үед цогцоор хэмжиж авсан боловч тэр видео ирүүлж чадсан. Өнөөдөр тэр цогцоор ярих шиг болсоо нэгэн хүн ярьдаг өөрөөсөө хүмүүс ярьдаг. Энэ хүмүүний хэрэг яг алга процессын үед цэнцэр машин дээр бөхсөн. Өөрчлөлт хийхэд ажлуудаа надад явж байгаа үед соёлын жаргал гэж байна. Сэтгүүлч Барамсан хүсэлтийг дээд шүүхийн дарга ирсэн бүгд хурлын гишүүдээр хэлэлцүүлж түүнд үг хэлэх зөвшөөрөл олгосон юм. Ууган би бодохдоо энэ шүүхийн хурал энэ Бакар энэ чинь нийж ягаад үннийг тогтоодог юм бахаа гэж ингэж бодож байна. Энэ бол миний хувийн санал шүү. Тэгээд эндээс харахад бол манай дээд шүүхийн одоо эвтгсэн улсууд энэ төр бол Бакарын эсэргүүцлийг одоо яг тийм тоочны бүх юм гаргаж ярих талаар их тотмог байж байна. Хоёрдугаарт бол одоо зарим одоо гэрчүүдийн мэдүүлэг тухайлбал чимэд байтар маань юу гэж мэдүүлжсэн энэ тэр уншсангүй. Тэр цогог байсан байгаагүй ерөөсөө янз бүрийн улсаас асуугаагүй байж. Энэ улсууд ажил төрлөө хийж явсан бим зэмгүй ийм улсууд байсан. Бүгд наримдах Монгол Ард улсын прокурор хууль цаасны жинхэнэ зөвлөх Баяжны авир мэд нарын хэргийн талаар гарсан дээд шүүхийн бүгд хурлын өмнөх шийдвэр сэтгэл дундуур байгаагаа нуух хэрэггүй. Бүгд хурлынхаа энэ шийдвэрийг улсын дээд шүүх хямд үзэх байхаа гэж гэдэг итгэл надад байгаа юм аа. Энэ талаар Эрдэнэсэн дарга бид хоёр онцгой хариуцлага хүлээж байгаа юм шүү. Цэнц сүрэнгийн хэргийн талаар бол 10,000 төгрөгийн хээлэх хуулийн хэрэг огт батлагдаагүй учраас хэрэгсэхгүй болох саналтай байгаа юм аа. Хоёрдугаар Чимэд Дулам Намхай Петр нарын хэргийг хэрэгсэхгүй болох саналтай байна. Тэгвэл энэ хурлаас гуравдугаар энэ талаар холбогдох гохирлын асуудал хариуцлага алдсан зарим хуульчдад хариуцлага тооцох асуудлыг авч үзэх нь зүйтэй гэсэн саналтай байна. Анхаарал тавьсан баярлалаа. Ингэж дээд шүүхийн бүгд хурал ширүүх маргалдаантай хуралдаж хэрэг толгодсон хүмүүсийг шийдгсэн 1985 оны 12 дугаар сарын 7-ны өдрийн улсын дээд шүүхийн таслан шийдвэрлэх тогтоолыг хэвээр нь батлаж хуулийн ажилтан Чимэд Дулам Намхай нарын хэргийг дахин хянан шалгах Цэнц сүрэнгийн хүн амины хэргийг нуун дарагдуулж 10,000 төгрөг хээл хатууд авсан шийдвэрлийг хүчингүй болгон суллаа. Үнний ирэл цааш үргэлжилсээр үнний гэгээ сүүмийсээр Тэгвэл амьд минь уулздаг юм байна. За цаашаа. Одоо бүх юм сайхан болж ирэх юм мэдээ үл. Та миний ханаас хичнээн яваа ингэ шаран дахад. Тийм ээ. Шаран доолхайг би энэ ингэж уулзсан. Өстой хоёртай ирээтэй. Тэгээ жаач юм дээ. Энэ сайхан цаг үеэр жил ингэж хөөч нэрлээ штэ. Түүнээс тэгээд би тэр чигээр дууссан энэ хэд чинь ингэж хакерснараа хакераа танаас тэгэл зүй дууссан юм байна шүү дээ. За. Архоо. Амраа нөө. За, бид ингээд байна. Ингээд ямар ч юм дууссан юм байна. Ээ. Монголын гарт эрх мэдэл бүү өг. Хүүхдийн атганд эртмэс
бүү барив. Цагаан сүүгэрийн хорвоог амьлуулах тавилантай эхчүүд, эмэгтэйчүүд бусдын эрхэнд орж өргөс торны цаана ял идэхэн сэтгэлдэн гунигтай, нүдэн дэн улимстай гунигханхан суудаг нь юу вэ? Бидний дунд мөнөөх дугур хорлоогийн амийг бүрлэгэх аимшиг тэргийг толгойлсон хэмээн хоригдож байгаа. Жүлтний уран чимэг 5 дахь жилдээ ялсан. Миний дүүжинд одоо ямар хэрэгээр орсон хэдэн жил болж яагаад энэ хэрэг толбогдох болсон юм? Би энэ хэрэгээр 1985 оны 2 сарын 18-нд эхэлж мөрдөн байцаагч эхэлсэн. 70-ийн 63-ийн үеээр 15 жилийн ял аваад одоо 5 жилийн ялыг эдлээд 10 жилийн ял цаанаас үсгэж байгаа. Яагаад энэ хүн амны ноцтой хэрэг толбогдох болсон юм бэ? Хүн амны ноцтой хэргийг бол анх эхлээд бол надад байцааж ахтаа бол одоо хүн алсан. Чи хүн алах энэ хэрэгт бол одоо гол оройр гүйцэтгэсэн. Тэр хохирогчийг бол биеэрээ саатуулсан, хохирогчийг эднэрт зааж өгсөн. Ингэхээр чи удирдан зохион байгуулсан гэж бол анх байцаагчдын дур надад хэлжсэн. Толбогдсон юм. Прокурор Отхон Баяр. Улсын яллагч прокурор Отхон Баяр гэдэг хүн. Гэхдээ эртээ улсууд байцааж байсан л та надад. Цэрэн дунд гэдэг нэг ошивч байцааж байсан. Гэхдээ гол төлөв бол надад байцаагтаа бол юу маш их ширүүн байцаадаг байсан. Энэ хэргийг ер нь өнөө учрыг олъё гэхээс өмнө урьдчил болгоод энийг ерөөсө таталчих шийтгэж хүний амьдралыг ер нь ямар шийдэх одоо миний дурны асуудал гэсэн шиг тэгээд дандаа тэгж надтай хэцгээ хайцдаг. Тэгээд чи ихний байцаагчдын дээр 15 жилийн ял өгнөгээд эцсийн байцаагчдын дээр 15 жилийн ял оноосон надад. Чамаа хичнээн хоног мөрдсөн. 300 хүний байцаагчдын гэдэг үн юу? Би хүнийг бол ерөөсө хизээч би өөрөө гүтгэл гэдгийг биеэрээ мэдэрсэн болохоор хүнийг бол би гүтгэхгүй. Гэхдээ надад бол шөнөөр бол байцааж өдөржингөө хоосыг хилэн дээр тавих юмгүй байлгаж байгаа шөнийн 3 цагт 12 цагт шөнийн 1 цагт энэ авч өгдөг байсан. Хүрэж авч өгдөг байсан. Үнэн. Хичнээн хоног суулгасан гинэ. 300 гаруй хоног суулгасан. Ганц удаагийн мөрдөнд завсралгаагүйгээр. Нэг ч хоногийн завсралгаагүйгээр 300 гаруй хоног суулгасан. Энэ хэрэг яагаад толбогдуулсан шалтгаанаа чи хэлэхгүй юу? Хэн чамайг холбогдсон? Яагаад толбогдсон? Холбогдсон гол шалтгаан нь тэр одоо надыг гүтгэж байгаа тэр мягмар гихч залуу. Тэр залуу одоо энэ хэрэгт надыг гүтгэж байгаа юм л та. Хорвоод бол 2 үнэн гэж хизээч байхгүй. Тийм болохоор 9 сарын хизээ нэгэн цагтууд одоо миний үнэн учир нь олдно гэж би дотроо итгэж найдаж авдаг. Хамгийн гол нь хийгээгүй дээ. Тэгээд ард үлдсэн их минь хичнээн олон удаа өргөдлөг бичээд би эндээс 2-3 удаа өргөдлөг бичээд өргөдлийн хариу дандаа хിവэрэ хат зэрэгтэй танилцуулахад үгүйсгэх юм алгаа гэсэн ийм хариу ирдэг гэсэн. Тэгээд би ээжигээ болон ард үлдсэн үр хүүхдээ хэд өнчин дүүнээр айсан нэр хичнээн их бодож тэр хоёр ачир ч одоо нэг мөр надад одоо 10 байсан тахад тийм хоёр ачир улаан юу ягаан дэс улаан харт цогоор ачир гойч өгтөө улаан шасаа улаан кофе мартер хоёр одоо гэх танаа охин чинь мэдээд байцаагт гарч байгаа юм байна. Би охиноо гаргаж чихэн тэр нэрэн охиноо гаргаж чихэн батал бодсон байна. Тэнийг аваад өөр байхгүй чи яа тийм өөр байхгүй хүнээс садаад гэрхэн би 2-3 хүнээс асуусаа. Тэгээд олдог өдөр ачир. Тэгээд байцаагт нь огсон гэж дээрх нь огсонгээ хэлсэн чинь би өөрөө бороод эргэж нэг отон байс чинь ястаа нэрэ загнуулж байгаад одоо өгцөл таараа өгсөн юм гэдэг яаж байгаа одоо тэр ачир олж авчирч тэр ачир олж авчирчихгүй таныг ястаа шаран хийн шүү. Та ер нь шаран дарахаас айхгүй байна уу гэж намайг төсөлсөн. Отон бэр. Би өгөөг нь одоо яах вэ гэсэн. За тэр аюучууд таныг яаж байцсан гэдэг тэрийг нэр авах юм. Аюучууд надыг байцаж яагаад одоо тэр надыг хувцаан тайл та тэр огнохоноос шаран дор гэжсэн. Үнэ хэлдэг юм бол та тэр огнохоноос шаран дор гэж. Би үнэ хэлэхэд худлаа хэлэх юм гэсэн чинь таныг худлаа хэлж хэлээгүй. Хэлээ юу гэж отон бэр намайг тэгжсэн. Отон бэр тэгжсэн. Тэгээ хувцаан тайлсан би. Бажигнаа үдээс цумныхаа бүсийг эмгүү гэж бүгдийг тайлсан би. Тэгээ хамгийн тайлсаар гадаагаараа сууж ирсэн. Гадаагаараа коридорт сууж ирсэн чинь нөгөө 30-аад минут бараг цагсахгүй болсон отон бэр дээр орж байж байчаад аюус ингэж өөрийнхөө өрөөнд орчоод намайг дуудсан. Тэгээ намайг дуудаж орж ирээд на юмнуудаа яв. Маргааш үдээсэн цагт ирээ гэж хэлсэн аа. Барсан оруулаад хүмүүс нэрт одоо эсрэг халбсан мөнгнээс ингээ ирээд гэдэг хүнийг нэр сарвч болж би мөн. Би 1985 оны 12 сарын 3-ны дээд өгөхөд одоо шүүхөрлөөр одоо цаазаар харагдах. Хийс хэрэгт цаазаар харагдах ялаад одоо амарч өгдөг одоо гэнэ 4 жил одоо ингээд хийс хэрэг суучлаа. Би өөрөө Монголоос автаа ирэн гэдэг дундгой ирдлээс маш их хэмжих. Хэн хийстэй өөрч бүтсэн. Намайг одоо би бодглоо өөрөө одоо миний гол одоо энэ хэрэгт одоо хэрэг бүдэг юмсан отхон ирэх гэдэг одоо улсын прокурор одоо прокурор орлогчтой нэг юм л. Хаач тэр хийгээд яг хийсэн биш үү? Би энэ хэрэгтэй үнэхээр одоо би ямар ч холбоотой байхгүй энэ хэрэг гарч байхад би энэ зөв харахад Сквадрин гэдэг айд би унтаж хонсон цаадаар харагдах ялтай гэж шүн хууль усаар одоо ачиргал гэж гараач хийж байгаа юм чирж авч гарч.
намайг одоо тогтоод гүйцэтгэх одоо нэгсэн хорох байдлаар авч байгаа ч. Яасан тэрний цааш бид тэрхэн мууцсан. Мөнгө насангийн аяр мэд гэж энэ хүн 1988 онд анх уушиг муудаж ирж хэвтсэн. Тэгээд 88 онд нэг сар хавтаад гарсан тэрнээс хойш бол яг бусаад гяндандаа байжгаад сая одоо энэ 90 оны 2 сар дээр хэвтээд эмчилгээ хийлгэж байгаа юм. За энэ гянданд байх хугацаанд юу авсан? Уушигны сүрээтэй болсон. Цаашдаа удаан хугацааны эмчилгээ шаардлагатай. За ингээд мягмар чинь олон хүн бүтгэж өөрийгөө ороосон энэ хэрэгээс цаалаар авах ял сонссон. Яг тэр өдрөөс эхлээд энэ хүн хэрэгээс буцсан юм. Энийний одоо хэрэг анхныхаа одоо хэрэг бол одоо худал зохиомжтой хэрэг гэдгээ хүлээгээд баахан одоо хүмүүстэй уулзсан сэргийлийнхэн уулзсан шүү дээ. Тэгэл одоо сүүлд нь байж энэ чинь олон жилийн туршид заасан хүмүүжүүлэх байгууллага тэгэл нам төрийн удирдлага их олон захиавцсан. Энэ нь бол дарагдаад ингээд бүр ингээд дарчаад байсан. Үндэ бол энэ бол хуулийн байгууллагын дарсан. Тэгтээ мягмарын яг өөрийнх нь бичсэн нэг өргөдөл бол олдсон юм байна. За тэр өргөдлийг байна шүү дээ. Энд би одоо иш татаад уншил та нар. Дуур хорлоо амнасаа алдсан тухай үнэн зөв бичгээр шийдэж хэргийг дахин шалгуулж хэл сэрэг зовд яваа хүмүүсийн амьдралыг шийдэж өгөх хэрэгтэй байна. Өөрийгөө болон хүмүүсийг ингэж хэлмэгдүүлж яваад туйлыг харамсч байна. Хэл сэргийн хүмүүсийг урд өмнөд огт танихгүй энэ хэргийг хэрэг болгох гэж боосон бүхэл бичиг баримт гэрчүүдийг яаж зохион байгуулсан мафаны би бүгдийг одоо тайлж чадах юм аа. Тухайлбал энэ хэргийг гаргаж чинь би эмнэлэгч биш мөрдөнд хоригд байсан юм аа. Энэ хэрэг толгогдсон бүх хүмүүс хэлсээр шийдэгцээ. Үүнийг баттай хэлж чаднаа. Ухамсарлж ойлгоод бүх хүнийг хэлсэн бичсэн гэсэн ийм захиа байгаа юм. Гэхдээ би бол байж тээ энэ мягмарын үг нь бас нэг ичиж чадаагүй эхлээд энэ захиаг олсноор. Яагаад гэвэл эхлээд хүн алсан гэж олон хүнийг гүтгэж өөрийгөө ч ингээ хэрэгт хийсэн эргээд хэнийг яаж гүтгэж магадгүй шүү. Тийм учраас бол би жаахан гаширлаа. Тэгээ мягмартай улаан нүрээр уулзах гэдэг одоо адрал татсан анхны үед бол Отон Баяр Боркорын хичээлгүүд оруулаагүй, чадаагүй. Сүүлд 1990 оны 3 сарын 17-нд би энэ хүнтэй уулзсан. Чихэнд дуулдаад нүдэнд харагддаггүй тэр мягмар гэж хэн бэ? Энэ хэрэг одоо ингээд одоо үйлч юм уу? Ямар ч үгтэй энийг асуухад байна. Энэ хэргийг байна шүү дээ. Ерөөсөө энэ хурд өмнөний одоо энэ санд гарсан нийтлүүдээр ч байгаа ерөөсөө бүх юм одоо ерөөсөө тэрний дагуу батлагдана. Энэ хэргийг хийхэд би хэрэг хийх нь байхаа Эрдэнэ хотын цагтан сэргийлэхийн 20 мөрдөнд хоригдож байсан шүү дээ. Яг энэ цаг минутанд. Энэ хэргийг хүлээхгүйгээр надад одоо их том дарамт учирч байсан янз бүрийн шалтгаанууд байгаа. Энэ төсөөлөлтүүдийг би бүгдийг ярьж байгаа, гаргаж ирж байгаа. Тэгээд миний хоцсон асуудал юу гэхээрс хэрэг хүлээснээр би өнөөдөр амьд байна. Би байна шүү дээ. Одоогоор энэ хэргийг шалгаж байгаа учраас яагаад гэх юм бол тэдгээр хүмүүсүүд одоо энэ миний энэ бичлэгийг үзэх харах сонсох учраас тийм ээ. Одоогоор би дэлгэрүүлээд ярьж чадахгүй. Эцэст нь би ард түмэндээ бол энийг би үнээр нь хэлж чадна. Яагаад гэвэл би ингээд 3 4 5 6 жил ингээд хэлэнтэй зовж юм тийм ээ. Асал нэгэн шалтгаанаар одоо ир гаргаад бүгдийг ярьчих дээрээс зэрэг тэр бүгдд нь саад хийгээд одоо бахаа байх зөвлөгөө гэж бодсон үгдэр би ингээд өөргөлээд байна. Улсын прокурорын шүүрхэн ажлын хэсгийн зөвлөх бэлтгэл хошууч генерал Даваа Самбуу. Мягмарын хувийн байдлын талаар хөрөнгө үүсэлт яриггүй тэр хүний талаар бүхэл судалгаа хийгээгүй учраас боломжтой юм. Зүгээр ер нь энэ хэргийг шалгах явцад түүний удаа дараа гаргаж байсан хэдэн 10 одоо мэдүүлгийг уншиж судлах үндсэн дээр мөн өөртөө нь бол би одоо бүхэл бүтэн 2 өдрийн турш одоо ярилцаж үзсэн. Энээс дүгнэлт хийгээд үзэхэд зарим байдал бол одоо тодорхой төсөөлөгдөж байгаа юм аа. За ингээд мягмар бол Аранхан аймгийн харьяат Жөгдрийн мягмар гэдэг хүн анх хэрэг үйлдэх үедээ бол 26 настай залуу байсан хүн. Одоо бол 32 настай. Мягмар бол ерөнхийдөө тийм хүн гээсвэрдүү намтай мөн ажил хийж байсан Эрдэнэтийн хэлсний үйлдвэрт тэгж байх үедээ бол бусдаа нийж мөрөөдөө тоглож мөнгө төгрөгөө өргөх явдал их байсан. За эцэг их нь бол яг аваа одоо боломжийн чинээлэг амьдралтай юм хүн байжээ. Энэ үндсэн дээр яахан тийм их дураараа өссөн юм хандлага харагдаж байгаа юм. За нөгөө талаар бол худлаа хийдэг залтай ийм байдал бол ер нь хамт ажилладаг нөхдүүд нь ч гэсэн одоо чиж ярьж байгаа юм л да. Хэргийн байдлаас аваад үзэхэд энэ бол бүр тав тодорхой харагдаж байгаа юм. Ер нь амин хувийнхаа эрх ашигын үүднээс хинээс ч юунд ч хүргэж одоо болох юм а гэдэг нь бол ер нь хэргийн байдлаараа шалгалт явуулж дуулбар харагдаж байгаа юм. Онцлог нэг бол мягмар бол тийм байгалаас заяасан одоо тийм сэргэлэн цовоо тийм гүйх ухаан сайтай ийм хүн энийг бол дандаа одоо буруугаар ашиглаж ирсэн ийм хүн юм а. 1982 оны 8 сарын 26-нд Өчигдөр мэд чимэд байлтмаа уран чимэг мягмар эднэр энэ үнийн нэсээ хадгалсан байна. Миний хувьд л яг тэнд хамт ажилласан. Байцсан, харсан үзсэн. Тэндэрчөө. Чи одоо үнийг ирэхтэй хичнээн олон жил тийм ээ. Хичнээн үний амьдралаа төлөвлөдөг. Одоо юм нэг эцгэж байдаг бол одоо болоо. Тийм ээ. Энийг чи сэмэтгэхтэй. Чи яхахгүй бид нэр тэгээд хамжаад нийлээд тийм муухай гэж хэлсэн бол чи их зөв.
тэр чи бидний үйл багс. Хойд чи бид хоёр хэлсэн нэ тийм ээ. Чи одоо хэрэгтэй. Тэр чамайг үрчсэн үнзүү чинь бидний биш үү? Тэгээ нэг мэдхгүй юм байна. Мэдээлэл өгсөн мэдээлэл маань байна. Ямар хүмүүс юм нэ? Отон байна. Аяч байцаач бид нар байсан. Аа? Инструктор шалт ирсэг аяч байцаач гэж байсан. Тэр хоёр хойлохнаа тэр машины хадыг суугаад байсан тэмдэг мэдээ. Тэгээд тэр дууц их гомор авч. Очоод явах тийм ээ. Энд хийж чаа. Энэ хоёрын нэг нь хүн амины хэрэг бүлэглэн үйлдсэн гэж байхад нөгөө нь огтоос ч тийм юм болоогүй гэж байх юм. Тэгвэл хамтран хэрэг хийсэн гэх будаж явтай цэрэн доржийг нүүрэлдүүлье. Абачоо даун бодлоо юм өмөрөгсөн. Би тэрний шиг дагуур хийсэн. Тэр надад самтад тавлын шаран замаа гэртэрвчсэн. Энэ дээрээс оттоо. Би энэ үдээрээс явах гэж бидний гадаасан тэрээс хойш дээрээс уулзсан. Сэндэрч хотлооны яагаад ингэ яриад ямар ч юм та. Энэ би өөрөө бодож явахдаа болоо шүү дээ. Энэ хэргийг энэ хүн л одоо гол хийсэн хүн байна. Тэр ингэж хийж байгаа өртөө өчтөө өнгөхэд тоглоом цай ингэж хөшөө шүүдэг байхгүй. Ингэж хүнийг хийж байгаа юм чинь би яг одоо хэний тамаарыг нэг холсон биднүүд. Дараа нь танад чин намайг цогтоод байсан байх миний тэргийг аваад авир мэд хүүхдүүдээ танад нэг холсон. Тэгээд эрдэнэс гарсан. Тэр өглөө хүртэл барилгантаар үүдэндээ намайг падаан авахгүй очиход тэн дээр надад таалдаад 10 литрийн айрыг хавиндаа тавьсан байсан. Тэрээс өөхөр нуучаад би падаан аваад гасан. Миний падаан дараа айгүй одоо 25 өглөө падаан авсан. Падаан бичсэн байж магадгүй тэр одоо няруу хэднээ бичсэн гэдэггүй. А нэг чи 24-ний өглөө ачаа буулгаад тэр шинэ хоноод маргааш 25 өглөө гарсан. Гахад чи тэр шинэ шаардсан байж байгаа өглөө дайрч чи мөнгө авах нь шарайч найд юу гэж дуунаа яаж ч аваад явж энэ дэлгүүр уулзах тавьж би чи намайг хийж явуулсан. Тэгээд чи нэг чилээ аваад чи махаа байдаг гэж хэлсэн чи босч чадахгүй байсан. Би тэр хөдөлгч чинь хаасны хүн чинь дуунаа яаж яаж навэж өгчгүй. Чилээх аваад махтаа чи ботоод ирсэн. Тэгээд би чилээх өгч чи аваад ууж чадахгүй. Нэрийг угаа бид ингээд гарсан. Ингээд хангамжийн баатаа юугаар ингээд тийчгээр яваад би зүүн хараа ирсэн. Ямар учраас одоо намайг ингэж бүтээл хийж юмчгүй. Энэ юусэн нэг өөртөө нэг учир байгаа. Ямар ч юм. Учиргүй намайг юу гэж бүтээл махсан гэж намайг ингэж яах вэ? Би нэг хийсэн хэрэг байхгүй, зөв байхгүй. Энэ бүлэвэд хэлсэн. Энэ нэг өөртөө бас удраас нь би танихгүй. Хараа ихтэй байхад энэ жадаж хийж жадаж би там яндрын таних гэдэг байдаг гэсэн юм. Яг тэргээр бичиж бидний нэг цагаар бас багтдаг бас нэг зүйл ачаад бидний бааз тараас тэгээд цааш явсан. Ихэд энэ зүйл tajиж юусэн хангах байна. Тэгэхээр биш юм бол ерөөсөө мэдгүй одоо юу гэж ингэж юу таарлаа гэж бүтэж. Чи бодчоо та хоёрын хоорондын яриад байгаа яриа чинь зөрүүд идэг ямар учраас юм бэ? Анхнаасаа хүлээхгүй нэрэл байгаа байсан. Би бол 6 сар махаа идсэн эцээстэй. Надад ч одоо ер нь алийн болгонд байсуугаад юу хийсэн. 7 сар шон махаа идсэн. Ерөөсөө би урд нь өмнө нь ерөөсөө танихгүй. А шүүх бүрдүүдээр шүүх хурлаар өглөө тань орж ирсэн хоёр охин байсан. Тэгэхээр уран чимэг биш болж байгаа гэдэг бол залуу хүн байх гэж бодсон чинь шал өгч миний их хүн байж тэгээд ингэ хийжсэн би анхудаа тэр хоёрыг дэмжиж. Уран нь би ерөөсөө үзэхгүй. Эрдэнэ хотод дугур хорлоо гэрчийн амнаас хохирсон хэргийг хэрэгтэй бол Эрдэнэ хотын хуулийн зарим ажилтнуудтай холбоотой хэргийг одоо салшгүй авчин гэж үзэж байгаа. Энэ хуульчдын хэрэг яагаад гарав гэдэг тухай асуудал тухайн үед нам төрийн дэд байгууллага болоод ер нь хуульчдын дотор бол гайхал эргэлзэл төгөж байсан. Ингээд улсын прокурорын газар хэргийг хянаж үзснээс үндэслээд өгөлт хийхэд бол Мягмар нарын одоо хевсний хулгайн хэрэг үйлдсэн улсуудын хэргийг мөрдөж илрүүлсэн мөрдөн байцааг цэнзүр. Хэргийг нь одоо хянаж ялгасан прокурор Чимэд Улам уг хэргийг тасан шийдвэрлсэн шүүгч Намхай нарыг шоронд ял эдэлж байсан Мягмар зохиомл хэрэг одоо бодож боловсруулж бүрдэж үжилснээс болоод энэ хэрэгт нь энэ мэдүүлэгт нь захируулж уг хэргийг одоо бүрдүүлснээс энэ улсууд олон жилээр одоо шоронд хоригдож ял эдэлж оюун санааны болоод материалын нөхөж барашгүй одоо юм хохирол учирсан байгаа юм. Та энэ хэрэг дээр юунаас болж одоо ихэд татах болсон юм бэ? За би Эрдэнэ хотын прокурорын мөрдөн байцаал дээр утсан тослог прокуророор ажиллаж байлаа. За гэтэл энэ хевсний комбинатын 95,000 төгрөгийн хевсүүдийг хулгайлаж ашигласан бүлэг 21 этгээдийн гэмт хэргийг манай цагтан зэрэг хэлэлтэс мөрдөж ингэж илрүүлж би хэргийн процесс хяналт тавьж улсын яллагчаар шүүх хуралд оролцож ингэж одоо энэ гэмт этгээдүүдийг яаж шийтгэсэн. Одоо энэ 1982 онд одоо яаж шийтгэгдсэн ус байгаа. За энэ хүн маань энэ гэмт этгээд үр дотроос жигдрээ өгтөө Мягмар гэдэг хүн ялтан одоо прокурортоо хевс өгсөн мөрдөн байцаагчтай хевс 10,000 төгрөгийн хэл ахуул
одоо гэх мэт юмнуудыг өгсөн гэж ингэж одоо үндэсгүйгээр бүтгсэн байна. За энэ бүтгэлгийн үндсэнд одоо эрүүгээр хариуцлагт би 1986 оны 1 сард эрүүг хариуцлага татагдсан. Тэгэхээр одоо хэвс авсан хэрэг татгаж байгаа юм байна. Тийм. 1986 оны 1 сарын 13-ны өдөр шууд дуудсан. Одоо би яваад орсон чи ноцтой гэмт хэрэгтэй хөнгөлсөн. Би улсын прокурорын коллегийн гишүүдийнхээ өмнө ганц ч үг дуугч чадаагүй. Би даанчтай энэ прокурорын байгууллагт би ер нь улсын их сургуулийн хувь цаасны ангид 21 настай орж хаад тэрнээс хойш сургууль төгсөөд амьдралынхаа ийм замд явж хаад хэргийг мөрдөх, хэргийг хэрэгтэй этгээдийн одоо шүүхрэл яллах энэ бүх ажилд залуу халуунасаа ингэж өнгөрөөчхөд би энэ хийс би өөрийгөө шоронд орж чанаа гэж огт би бодож авсангүй. Тэгээ надад ирэхэд яг миний ер нь нөхөр яг өстой нэг энэ хэргийн төлөө миний төлөө одоо энэ хүнийхээ би ер нь яг энэ прокурорын систем уулын байгууллагт байж чад өстой би миний төлөө нөхөр миний ингэж өгсөн юм та гэж ингэж бодоход би муудлаа. Ингэж өглөө гэж бодохоор үнэндээ өөр хайр байхад хэцүү байна л да. Яг зүгээр хэдэн хүүхэд надад үлдэж байгаа юм болохоор яг бас хэдтэй бас харагдаад би юу нэг хэдтэй амьдралыг одоо зөв зүйтэй тусдах хэрэгтэй юм. Эцсийн бүлт энэ л үннийг болох. Намхаг та эрүүгийн хуулийн 136-гийн А, 137 дугаар зүйлийн Б, 138 дугаар зүйлийн Б гэсэн зүйлэнгүүд яллагчаар татагдаж мөрдөгдсөн байгаа. Тэгэхээр энэ зүйлэнгүүдэд чинь одоо ямар үйлчлүүдээр чинь 138-ийн Б гэх чинь одоо ямар үйлчлэлээр 138-ийн Б болж ахуул авсан хэрэг болж байгаа юм бэ? Энэ үйлдэлүүд хаана яриач? За нэг үйлчлэн дээр нь тий. 136-гийн А гэж. А зүйлэнгээр бол Петр гэдэг хүнээс хонь үнэгүй авч хөргөний асуудыг санаатай буруу шийдсэн гэж үндэсгүй яруу дус юм аа. А 137-гийн Б-гээр хэвсний хэрэг шийдвэрлэхдээ 14 мянган зайсан хоригдыг санаатай буруу шийдсэн. Би ямар ч үндэсгүйгээр бас яг төлөвлөсөн юм аа. 138-ийн Б бол наран цат биш Петроос хонь нэрийг хэл ахуулын жимээр авсан гэж бас яг тодорхойлж өгсөн. Энэ ямар ч үндэсгүй. Гэрэлтийн наран цацралтын хэрэг шийдвэрлэхэд тэгээ танилтад харлаа гэж ямар ч үйл үндэсгүйгээр ял хөнгөлүүлсэн гэж 136-гийн Агаар ял төлөвлөж өгсөн. За ингээд 136-гийн Агаар 3 жил 6 сар өгсөн. 138-ийн Б-гээр 3 жил өгсөн. 137 дугаар зүйлийн А-гийн Б-гийн хэргийг шүүх хууль дээр хэрэгсэхгүй болгосон. За ингээд 138-ийн Б-гээр өгсөн 3 жилийн хорих 136-ийн А-гаар оногдуулсан хорих яланд багтааж 3 жил 6 сарын хорих ялыг ямар ч үндэсгүй надад оногдуулж шийдвэрлэсэн. Та намхайд нэг хоног ахуулаар өгсөн гэдэг нь асуудал явж байгаа юм. Тэр ямар ч үгүй. Ахуулын жимээр өгсөн. Өө гэж. Ахуулын жимээр өгөөгүй мэт. Намхай манай тэнд улсын баяраас өмнө хүн очиж ажиллаараа чад алгаа дарга намтыг хоног болоо та тэрнийг хуулаад аваад гаж би өөрөө одоо явах гэж байна надад ингэж хэлсэн. Тэгэхээр би алгаа дарга дээр нэр улсын баяраас нурд тохиолох гэж орсон. Тэгээ орохлоор алгаа дарга яг хоног зохиж өгөн. Одоо мөнгө гэж хэлсэн. Тэгэхээр би мөнгө одоо манад мөнгө нэг өгөө тэгвэл одоо миний талангаас авчихад одоо надад дуугаад таас байж байна. Би надгаас сүүл өөрөө авчихна. Ингэж хэлсэн. Ярьдэлсэн та. Ярьдэлсэн. Хаана хэлсэн? Хонгот хэлсэн. Хонгот хоёулаа харах. Хоёр жил хэлсэн. Чимэд дурга таны хэрэгчи яхаараа чинь улсын дээд шүүхийн сэргийн галлегаар одоо шийдвэрлэгдсэн бэ. Өөрөөр хэлбэл та бүхний хавцас хэрэг дотор бол цэнцэн гэж нэг зэрэг хөнгөний хэрэг байгаа. За Петр намхаа таны хэрэгүүд бол одоо энгийн хүмүүс одоо хоорондоо ямар ч холбоо. Гэтэл ягаад нэг хавцанд ороод ингээд таныг сэргийн галлегийн дасан шийдвэрлэх болсон. Тийм ээ. Чухал одоо ягаад цэнцэн нарийн хэрэгтэй нэгтгэж тасдаг юм мэдэхгүй. Ер нь бол одоо улсын дэд шүүхийн сэргийн галлегаар таслагдсан явдлууд ямар ч давуу заалтах их байхгүйгээр таслаж шийдвэрлэж байгаа юм. Тийм учраас давуу заалтах хийж чадаагүй. Тэр учраас миний хэрэг асуудал бол эцсийн бүлэгт шалгагдлагүй өдөө олон жил харагдаж ингэж дагч байгаа л да. Биш аа харагдсан да. 224 хоног тасралтгүй харагдсан. Таны хэргийн зүйл анги бол одоо зөвхөн албан тушаалын зүйл анги байгаа шүү дээ. Тийм албан тушаалын гэмтэргээр ял шийдгсэн. Хамгийн эхлээд бол гэмт этгээд мягмарын прокурорт хэвсний хэл авах өгсөн юм а гэдэг энэ мэдүүлгээр надад барьж авч харсан. Мягмар танд бол одоо 2 хэвс хэл авах өгсөн. Тэгээд хэрэгээ хөнгөлүүлсэн гэсэн юм мэдүүлэг өгснөөс болоод таныг бариад тавьчихсан. Энэ жаглаа. Эрүүгийн хуулийн 213 дугаар зүйлээр яллагчаар татагдсан байна шүү дээ. Тийм. Энд чинь одоо ямар үйлдэлүүдээр энийг одоо ярьж байгаа юм. Энийг анхан одоо даваа сарын одоо барьж 1986 оны 4 сарын 3-нд надад нэгмэр одоо таслан сэргийг анх хэмжээний тогтоолыг өөрчлөлтөнд тогтоолыг хурамчаар бичсэн. Нэгмэрт 600 төгрөг өгсөн гэсэн ийм хоёр одоо үндэслэл 213 хагаар яллагчаар татагдсан. Аваад татагдсан шууд хариул төлмөрсөн байх шүү дээ. Тэгээд одоо 82 хоног харагдсан. Ганц 6 сарын 23-нд даасан таа. Атган баяр манад орж ирээд 5 хүний хамтаа ингээд нэгжиж эхэлсэн. Нэгжиж эхлэхдээ хүүхдүүдийн одоо формын хувцас, ном дэвтэр ер нь гэр дотор байгаа жижиг шажиг бүх зүйлийг ингээд үзээд номын дотор одоо юм ирээд хүүхдийн формын карманы ингэрийг одоо эргүүлж үзчихсэн. Тэгээд хамгийн сүүлд одоо юм хүмүүс үзэж яваад хамгийн сүүлд бол тийм чандам дотор байсан нэг эмэгтэй дандаа угаацсан одоо дотор хүмүүд одоо хувцас байсан
тэрийг үзээгээд тэгээ үзэхдээ за чи өөрөө үзчихтэй эмэгтэй хүн юм байна. Энэ ихтэй олон 4-5 ихтэй хүний дунд үзээд яхад чи өөрөө үзчих гэсэн чинь эхнэргөө бүгд л эхнэртэй эхнэргөө хүн хэм байд ингээд тэгтээ улсууд дунд задлаад чийжээс хайжсэн. Тиймэрхүү юм бол гарч ирсэн. Манай дэсэн хадгаламж хэмжээний дэвтрийг бол үзсэн. Тэгээд гаргаад иргээд үзсэн. Тэгээд тэрийн дотор бол 920 хэдэн цаас нийл хадгаламж хэмжээний дэвтрсэн тэрийг үзчихээ. Тэгээд юм хүмүүс үзчихээ. Өсөө хана танахаа чинь зөвхөн дээд зэргийн жигтэйхэн баяа айлтцээд идэх ийм их хөрөнгө гэж юу ийсэн өмс хувцсгүй. Одоо 900 хэдэн цаасны одоо хадгаламж дэвтртэй юм ах ч гэж тэгж хэлжсэн. Тийм ээ. Тэр хүмүүс цаасан дээр гуйвалтан зохиосон хэргийг илрүүлж магад гэж үнэн шударга хуулийн ажилтнуудыг тодорхой бус шалтгаанаар ажил төрөл албан тушаалаас нь холдуулсан хэргийн учир юу вэ? Шалгаж байгаа хэрэг маань бол дотроо хоёр групп бүлэг хэрэг байгаа. Нэг нь бол иргэн дугаар хорлоогийн амнасыг хохируулад тэр түүний одоо гүйлгээний 20 гаруй мянган долларыг одоо авч ашигласан гэсэн хүмүүсийн хэрэг. Энэ бол одоо мягмар бодож хавар мэд урам чимэд өлтөр мацэрэн дорж ирсэн 6 хүнтэй холбоотой хэрэг. Энэ хэрэг бол 1985 оны 12 сарын 7-нд бол шүүхийн эцсийн шийдвэр гарсан юм хэрэг байна. Нөгөө хэсэг нь бол энэ мягмарын урд нь одоо хэвсний хулгай хийсэн хэргийг шалгаж байсан. Төлөөлөгч Баян Жаргал, мөрдсөн байцаагч Цэнсрүн, хянаж баталсан прокурор Чимэд Дулам, тасалсан шүүгч Намхаа мэт ийм хүмүүсүүд энэ хэрэг 1986 онд одоо шүүхөөр шийдвэрлэгдсэн байна. Тэгэхээр энэ хүмүүсүүд бол өөрсдөө одоо хэлсээр шийдвэрлэхдээ хэлсээр мөрдөж шалгаад одоо хэлсээр шийдвэрлэхдээ нэм учрыг олж өгөх гэдэг өргөдгийг бол одоо хэдэн жилийн турш одоо гаргаж ирсэн байна. Хамгийн түрүүчийнх нь бол одоо дугаар хорлоогийн амнасны нэг бүрэлдэхүүн хэрэгт бол бие холбогдоогүй гэж эмэгтэй уран чимэг шүүхийн шийдвэр гарсны дараах нь 5 хоногийн дараа одоо 12 сарын 12-нд одоо эхэлж ардын хурлын тэргүүлэгч дөрөвдөл гаргасан юм. Намын дугаарны нарийн бичгийн дарамт хандаж гаргасан намын дугаарны дэрэгдэх намын хянах шалгах хороонд одоо хандаж дөрөвдөл гаргасан. За хуулийн төв байгууллагууд ухаалгын болов улсын прокурортой хандаж байсан. Дээд шүүхэд улсын дээд шүүхэд хандаж байсан. Нийгмийн аюулаас хамгаалах яамны сайдд одоо хандаж өргөдөл гаргасан. Тэрчлэн улсын өмгөөлөх байгууллагууд хандаж одоо өргөдөл гаргаж байсан. Ерөөс өргөдөл гаргах ёстой газруудад бүгдэнд нь бол хандаж өргөдөл гаргаж байсан боловч энэ өргөдлүүд бол тухайн үедээ зохиц журмын дагуу шалгагдаж шийдвэрлэгдээгүй. Ингээд дарагдаад байсан байгаа юм. Түүгээр барахгүй энэ өргөдлийн хариуг бол одоо энэ өргөдөлд холбогдож байгаа биднийг одоо хэлсдүүлчихлээ гэж байгаа онол гаргаж байгаа энэ улсууд нь газар дээр нь явж одоо хурлын тэргүүлэгчид намын дугаарны нэрийн өмнөөс одоо хариу өгч та нар дахин өргөдөл гаргах шаардлагагүй гэсэн одоо ийм хариу өгч байсан. Тэгээ энэ жишээ нь ганцхан баримтыг хэлэхэд энэ ардын хурлын тэргүүлэгчдийн дарга нөхөр Батмонг одоо хуулийн төрийн байгууллагуудын хэлтсийн дарга одоо нөхөр Чимдэд ийм цохолт хийсэн байл та. Урд ирсэн өргөдлүүдийг нэгтгэж зогт дүгнэлт хийж хуулийн байгууллагатай холбогдсон эдгээр санал гомдлыг хэрхэн яаж шалгаж шийдвэрлэх тухай санал боловсруулах зүйтэй удааж болохгүй гэдэг ингээд 1987 оны 4 сарын 21-нд одоо ингээд цохолт хийсэн байна. Тэгээд төрийн дэргүүн одоо ийм цохолт хийчихсэн байж хахад энийг анхаарч одоо шалгаж шийдвэрлсэн бол байхгүй. Энд арын хаалга, албан тушаал, улаан нүүр, танил талын ичгүүр санжуургүй эрэм бүтээлэг, үнний гэрлийг өчиж байжээ. Хань жил үр хүүхдийн гэгийн үннийг олохыг үзэж чадалгүй хорвоогоос халин одсон та бүхэн дахин боссоод ирдэгч болоосой. Бидний логж хийдэг дугаар хорлоогийн толгойн яс ирсэн байгаа. Энэ толгойн ясны талаар чи удаа дараагийн гаргасан өргөдөлдөө хоёр толгойтой болсон гэдэг нь хийний бүтээл одоо мөнгө шүүж хийлээч. Энэ зүйлтэй юм байна. Хамгийн нэгдүгээр жаан толгойн нэр өнөөрний хэсгийг одоо энэ мэдхгүй байна. За энэ тагаан хаалын хэсгийг бол өөрийнхөө тухайн үед миний хийжсэн үдчээс ялангуяа миний авсан бодлого байгаа. Маш таатай. Тэр үнтэйг толгойд үзэж мөнгө шиг хэлж өгч. А тэгвэл чиний одоо энэ харьцуулах харуулж байна. Ингээ ямарны авсан хүмүүс мөн энэ толгойн орооны форт хийж харж тийм орон форт. Яг мөн тийм. Энэ хоёр сар ингээд явсан заасан энэ урд заадлын зураг энэ чинь авсан дөрөв дэрэг тарч тийм. Энэ мөн яг энэ мөн тийм. Тэгээ одоо энэ маргах яг тийм. Маргах юм бол энэ дээр гэтэл отхон баяр нэг ятны дагуулж явж байгаад ухаж явсан хоёр дахь толгойд бас таан байж байгаа гэдэг энэ бас баримттай зүйл. Энэ ямар учиртай нэг таанах гэл чаргалтын фотограф гаргаж таарна. Ямар ч дугаар хорлоогийн толгой өөр нэг цацчаагүй юм. За. Тэгээ энэ зөв хүмүүрсэн биш туурсан толгой. Сэргээ шалгасан байлдаа танилцлаа бид. Та бүхэн хэлсэн саналуудыг сонслоо. Ингээд эцсийн зүгээр гарах шийдвэр бол миний бодож байгаагаар энэ хэргийг
хэргийн талаар энэ хэрэг тологдсон хүмүүсийг хүмүүс одоо энэ хэргийг үйлдээгүй байр гэсэн нотлох баримт үндэсэндээ сугалсан байна гэж ойлгож байна. Энэ үндсэндээ улсын дээд шүүхийн бүгд хурал улсын прокурорын дүгнэлт бичиж энэ хэргийг үйлдсэн гэж одоо ял шийдэгдсэн 6 хүний тэр тусмаа өнөөдөр ял эдлэж байгаа хоёр хүн байгаа шүү дээ. Айврид боджогнор байна. Энэ төчүүдийн колонд уран чимэг одоо ял эдлэж байгаа. Энэ хүмүүсийн хэргийг ер нь цагаат туурахаар зөвлөлтөд тусгаж ингэж одоо дээд шүүхийн бүгд хурал одоо санал тавих одоо үндэстэй гэж үзэж байна. За нөгөө талаар энэ хэргийг одоо шалгаж шийдвэрлсэн хүмүүсийн үйл ажиллагаанд хуулиас хэрхэн бэлтгэсэн энэ дээр ямар алдаа зөрчил гарсан энэ асуудлыг бол бид нэр цааш нь улам давшгүй шалгаж тогтоох юм бүрэн үндэстэй гэж үзэж байна. Дээд шүүхийн бүгд хурал одоо дүгнэлт биш. Ийм саналтай байна гэж ойлголоо. Ямар байна вэ? Энэ талаар одоо ямар саналтай? Бүгд турлыг ингэж яаж хийх болоо гэж шүү дээ. Бидэн зовх юм аа. Хөөс ингэж хийвэл хийдэг гэсэн. Тэр журам ном хууйданд таардаг болоо. Таарахгүй байх уу ямар нэг байдалгүй бид түрүүн заримдаа жаахан алдсан баг. Ямар шатуу шүүх шүүн заслагын нууцын хэмжээнд асуудал шийдэх учиртай. Энэ бол анх шатанд ч байдаг, хяналтын шатанд ч байдаг. Албан газрын үйл ажиллагаа ямар нэг байдаг өөр юм онцлогтой байдаг бас. Тэгэхээр энэ талаар юм ярьж байгаа шийдчих байна одоо ерөөс. Мөрдөн байцаалтын үйл ажиллагаа хийж дутуу явуулдаг. Мөрдөн байцаалтын шинэ үйл ажиллагааг хийх гэдэг нөгөө мөрдөн байцаалтын хүмүүсийн зүүн тасгсан хүнч байдаг маяг юм руутай бодол өгөл гаргасан хүмүүсийн шийдгэсэн шүүхийн 30 өдрөөс насны шийдэл тогтоодоор энэ хэргийг хуучин хэргийг авч хэлсэн. Тэгэхээр энэ хэргийг одоо авч хэлсгүй юм байхгүй нэг байна. Ямар учраас ингэж байж байгаа энэ дээр одоо энэ чинь одоо тэр хэрэг доромт энэ хэрэг дахиад мөрдөн гэж байна. Дахиад мөрдөн. Тэгэхээр энэ чинь энд байж байгаа хүмүүс мөрдөн байцаалт чинь одоо тэгээ ийм их цагаан одоо ийм мөрдөн байцаалт хүмүүс манай хүүд гэдэг. Ерөөсөн энэ хэргийг бол шинэ учир байдлаар авч хэлсэн юм одоо энэ болоогүй. Өнөөдрийн шүүхүрдийг нээлттэй хийнэ гэж зарласан юм бол бид одоо оролцох гэсэн улсуудыг бүрэн оролцох шаардлагатай энэ зүйл шаардлага нээлттэй шаардлага. Хаалттай хийж байгаа бол бид оролцохгүй. Тэгэхээр хаалттай хийж шүүхүрдийнхаа хуулиас энэ журмаар наас нэм санаж байна. Рүүчийн бүгд тоо бид нээлттэй хийсэн. Отогсоо бид суралцагч нарыг өгөөч. Эдийн зарчим айдах байр. За тэгвэл бүгд турлыг шүү дээ. 94% таа усым харсан баа ингээд урдаа явуулсан. За ингээд хэрэг илтгэвчээр гамбат байгаа. Дөрөв хэрэг илтгэсэн. Өшөө усын дэш болохоор шарвдарж байгаа. Дэш хүн бүгд нарийн шинээр хөрвөлдөж байгаа. За босод гişүүд өмчсөн гэж ярьсан байна. За. Мухамар ацсан дээр бодчоо. Эндээ зэрэг гарч мохнаас өргөж чимээ аврын чимээ болмаг зураг авсан. Гөрөгийг тэгээд цаанаас хавуулж. Прокурорын дүгнэлтээр бүгд сонсогсоод байна. За энэ хэрэгт Усын дэш хэрэг хэрэг гол яг 1985 оны 12 дугаар сарын 7-ны 11 дугаар тасаа шийдвэр тогтоолоор тасаа шийдвэрлсэн. Энэ үед хэргийн материал энэ өөрөөр 11 материал байсан. Энэ материал хөшөглөж тэрэн шүүхийн шийдвэрлсэн байгаа. За өнгөрсөн оны 12 сараас хойш улсын прокурорын газар энэ хэрэгт шинэ нөхцөл байдлаар эрүүгүй хэрэг үүсгэж шалгасан. Ингээд хүн энэ дөрөвдөө байж байгаа 9 хавц хэргийн материал цуглаж ирсэн. Сэргэлэн гэж улсын прокурор ажилтан мэдүүлж байна. За Отгон баяр прокурор ажил хүлээцтэй толгоёс төмөр өгснийг би хадгалж байгаа зүйлд нь эргүүлж өгсөн. За шүүх хурлын бичлэгийн асуудлаар ярьсан одоо шүүх хурлын бичлэгийг бадарсан байсан юм байна. Цэрэн Малтуу гэдэг прокурорыг энд байхад манай хэлцээгийн цуглаад Сүхбаатар бидний шалгаж үзэхдээ одоо бичлэг зүгээр л байсан гэдэг одоо ягаар юм мэдээлэл өгнө. За 88 оны 12 сард Батхан баяр Торногов явахдаа цэрэнд орж говьж нартай уулзж байсан. Чон юу ярьсан гэдэг гэж ярьж байгаа. За нэг удаа октябрь 2-ны цагт цэглэж ярьж байгаа. Октябрь 2-ны цагт цэглэсэн ганц зовж гэдэг дуцтаж очсон чинь цэрэнд орж тэнд байсан. Цаадл нэг айсан дэвсэн байдалтай үнэн юм үнээр нэр яриа гэж байсан. Ингээд тэндээс Отгон баяранд очсон. За улсын прокурорын ажилтан байсан Гүнсэн орлоо. Мэдүүлж байна. 87 оны 10 сарын 29-нд цэрэнд орж хөдөөнөөс ирэхээр 2 дугаар эмнэлэгт Отгон баяртай уулзсан. Би тэр хэдэн байгаагүй. Юу ярьснаас мэдэхгүй. Чойнон готой дараа нь уулзуулаа гэсэн. За аюу очиж цэрэн бамдаг ан зэрэг нарыг хоригдсныг сонсоод Отгон баяр хоригдсон болоо гэж бодоод аавынх руу ногсон чинь Отгон баяр уцаа авсан юм аа ингээд Отгон баяртай уулзаж ирсэн удаа гайж юм шиг. За энэ одоогийн шалгалтад тогтоосон баримтыг бол би одоо үгүйсэх юм байхгүй хаа гэсэн юм байна. За хоёрдугаар энэ хуулийн байгууллагын ажлыг санаатай өмүүлж амин хувьдаа одоо завшаан хайсан бүлэг хэрэгтэн одоо байнуудаа гэх юм бодол төрөх юм. Хуулийн байгууллагын ажлыг. За өөрийгөө болон бусдыг цаазаар ахуулах ял шийтгүүлэх болтлоо. Тэгээд шийтгүүлснийхээ дараагаар төрийн дэд байгууллагаас
Энэ хэргийг үйлчлэн үнэн Алтан амийг минь өршөөж өгөөч гэж өргөдөл гаргах бодлоо ингэж худлаа залж байдаг одоо тийм шийдчихсэн ихээр байна. Хэн сонин ийм бодлого бидэнд төрж ил. За аль үгүй бол одоо ер нь энэ хэрэг болох нь болчихсон. Тэгээ энэ дотор одоо энэ хэргийг хийсэн хүмүүс байх нь байгаа. А бид нөгөөх нь одоо ингэж олигтой бүр хөдөлгөөгөө тогтоож чадахгүй. Заавал маргаан гаргуулаад заавал хөдөлгөөд заавал одоо ингэж говьж дайвахаар одоо ийм байдал оруулчихад байна уу? За ер нь ямар ч гэсэн одоо их л туршлагатай толгой энэ хуульчдад цөрөн зогсож байгаа гэдгийг бол хэн ч гэсэн одоо ухамсарлаж ойлгож байгаа хаа ингэж бодож байна. Энэ чинь юмд зах хязгаар гэж байдаг бол хоёр хязгаартаа гарах шүү дээ. Нэг өдөр цаазаар авах, нэг өдөр цагаат асуулт ярих. Нэг юм асуудал байгаа. 100 мэдүүлэг төв 100 хүнийх дараа гарын өсөг зураг байна гэсэн шүү дээ. Тэр одоо тийм олон юм дараа гарын өсөг зураг байна. Тэрнийг одоо үзүүлэхгүй. Тэр одоо яагаад гарын өсөг зураг юм те нэг юу гэж үзэж байгаа юм. 200 цэнцэрэнгийн бүрд орсоор халуулах асуудал. Цэнцэрэнгийн 10,000 төгрөг бас асуудлыг бол дээж өмнөх хүүхд турлаар одоо цагаатах. Тэгэхээр дугур холбоогийн хэрэгтэй энэ бол өөрөө холбогдлого юм шиг тийм логиктэй юм хэлээ тийм. Тэгэхээр уушаа тэр хэрэг яагаад тэгвэл одоо 25,000 төгрөг авсан юм бол 10,000 тэгээд хэрэгсэх болох гэдэг чинь одоо юу гэж үзэх вэ хэрэг бүрдүүний талаас ч гэсэн одоо юу гэж үзэх. Яагаад энэ холбоогүй байх вэ юм. Яагаад энэ холбоогүй өөрөө тэгж үзэх вэ. Тэгвэл холбоотой багт ингэж үзэж байгаа. Чимэд байлтрам архангад байсан гэдэг нь үндсэндээ тогтоогдож байна гэж ингэж байна. Тэр нь үндсэндээ нүү яг тогтоогдсон уу? Бидний үзэж байгаагаар түрүүн өмнө бол гаш одоо яг тогтоогдсон байсан үндсэндээ одоо бүрэн тогтоогдсон шүү дээ. Тэр нь одоо 2 дугаар жилийн 3 дугаар жилийн асуудалтай юм одоо энийг бол ангид авч ирсэн гэсэн тийм бол ойлгох байхгүй. Тэгж болохгүй байна. Яг тэгэхээр энэ 20 хавц хэрэг бол эн чинь зүгээр одоо тийм нэг бид 9 хавц материалын хэмжээд одоо яагаад энэ хэргийг бол авч ирж байна. 20 хавц одоо материалыг тогт байлаа. Бүгдийг одоо ясаа 20 хавцаа хэрэгэл одоо авч үзэх шиг зүгээр нэг эцсийн одоо 9 одоо хавцууд бид одоо ингэж болохгүй юм гэж. За Австрийн 632 хуудсанд Тэрэдэн огтой сэдвийг одоо байцаасан байна. Дагуулсан байна. Монгол энэ хаа. Тэрч. Энэ юу? Энэ юу? Байцаасан нэг аруулсан байцаасан нэг аруулсан байхгүй. Нэр нь байна урд нь. Тийм байцаасан нэр нь байна. Одоо тэр ямар шүний нэр тавьж болно. Хиний агтай энэ авсан гэж юм байт юм байна. Ингээд өөрсдөө үүсэж болно. Дүнж ярьж байна. Үнээр одоо хэрэгтэн ялтан байж хойцон дугаалгаа явуулсан уу? Аль өөр одоо байг идэрсэн тогтоож байгаа юм байна уу? Хөөе яац. Тэр одоо бол шалгаад яг тогтоочихсон байна. Гэхдээ нэрмээ ярьж байгаа усад хүмүүсийн зарим мэдээ сигнал арга хоёрын одоо ерөнхий хайцаатай ясаа нэг нь бол суурь хийж байгаа шүү дээ. 75-ны 3 сараас гэж орхон туулын зочдоос одоо хийж байгаа хайцаатай болсон. Энэс хойш бол одоо яг ханд бол одоо прокурор том баяр гэж ярьж байна. Том баяр дарга гэж ярьж байна. Би бүтэн хоёр өдөр намайг ярьсан. Ганцхан маань банк цаад юу гэж хэлж байсан. Хоёр өдөр. Тэр хооронд одоо яг хатуураа одоо танд гэж ярьж байгаа болохоос тоо хоорондоо уулзсан бол дараа нь шиг байдаг шүү дээ. Одоо нэг юм асуудал бидний гараад ирлээ. Энийг одоо яах вэ гэж ярьж байгаа одоо шийдэх байсан шүү дээ гэж ярьж байгаа. Ажил тэний батлах юм. Одоо ороод батлах юм. Тийм учраас энэ оролцож байгаа бүтээгдэхүүн болгоомжтой хандасаа гэж бодож хүсэх байна. Экспертүүдийн дүгнэлт зэрнашиг тохирдгийг хуучин 11 хавц материалаас би уншиж үзэхдээ тэр гол бол хоорондоо нэлээд тохирж байна гэж би ойлгосон. Сүүлийн шалгасан материалаар энэ нэр нь өгөөсгөгдөж байна уу? Ямар байдлаар итгэгч нараас нь болов юу дээ? Сүүлийн энэ 9 хавц материалыг бодвол шалгах. Өрөвдөл, гомдол, эрэлт, хүсэлт, санал, бодол бүхэн зарим нь эзэндээ хүрлэггүй. Дунд тушаалтны гарт хөндлөгдөн хурч очсон зарим нь хүнд сурталт захиргааны хар ламтун дор дарагдж байсан. Энэ хэрэг бол өөрийгөө анханаас нь бүр бодол санаж урьдчилан төлөвлөж байж өөрөөр хэлбэл хүн алагдсан болгож тийм зохиомл байдлаар аннасаа санаа тарвалснуулсан байна гэдэг ойлголтууд надад ихний 95 хоног төрсөн. Одоо ч би энэс хэзээж ботдгүй шалгагдаа батлагдсан үний өнөөдөр энд ихэнх зүйлийг яригдахгүй байна. Тэгэхээр эренчин дарга сая тэр чойжин жүгүүд хүний тухай одоо хоног хөндөж асууж байгаа шүү. Тэгэхээр би энд юу хэлэх гэдэг вэ? Би бол энэ чимдэл драмагийн хүүхнийг хаа явсныг мэдэхгүй. Уран чимэг гэдгийг мэдэхгүй. Авир мэд бодж юм нарыг энэ гэмтрийг үйлдсэн байж болно гэдэг асуултыг аюулаас хамгаалах ханаас хамт гэж ядсан. Түүнчлэн одоо эрдэнтийн сэргийлээс хамт ажиллаж байсан 5-6 хүмүүс болгоны сэргийлсэн дэмбэр тэгээд энэ болгоны сэргийл хамт ажилласан юм шүү дээ. Бид бүгдээрээ хамт ажилласан. Би авир мэдээ шинж одоо бас хараагүй. Бодж үуч хараагүй. Тэгсэн мөртлөө хожигны яасан мэхээр одоо намайг хассан шүүгшин сууж байна. Намайг ялсан отхон баяр өнөдөр энд байхгүй. Тэгж ярих юм бол цензурын чи энэ хүн амны хэргийг илрүүлж чад. Бодчоос 7000 төгрөг авсан. Бодчод хүлээх байгаа тэр чамайг өнөдөр энд ялахгүй байгаа. Харин хүлээсэн 100000 төгрөг асуулт чинь чамайг ядаж байна. Яг шүүх өдөр бид тэр арай барьж яваагүй. Хэрвээ одоо хоёр хүн байсан бол энэ эвгүй асуудал болох байсан баг. Түрүүн таан салцсан тэрний би энд ярих юм байна. Миний ойлголтоор ч биш. Би энэ дэж өгөх мөдрөд нарийн чинь нарч хэлсэн. Дан газар дараач тэр үе дараа тэр нь бас ганц нэг хөдөлгөөр хэлж байсан. Одоо 2 дахь 3 дахь битийн гэж ялдаасаа. Яста бодит үнэн нэг л учраас энэ үнэн баримтантаа тулгуурлаасан. Тэгэхээр одоо мушгаад хэлэх юм бол ийм ойлголт төрөд байна. Түрүүн 11 хавцсан. Улсын прокурор 9-ийг нэмжсэн. Одоо ингээд 11-нд дийлээ 9 жоох ингээд байна. Тэр 12 байсан бол бид одоо цагаатаас суулчихлаа гэж ихээр юм яригдж байгаа дээж юу юм гişүн байгаад би харамсаж байна шүү. Хоёр дугаар.
Түрүү нөхөр даваасан буу хэлсэн. Гүйцэтгэх эрен сурвалжлах ажлыг мөрдөн байцаалтын ажилдаа гутгаж хуульж ирсэн. Энэ бол хамгийн одоо настай сургамжтай одоо алдаа авсан. За энэ бол нөхөр Отгонбаяр улсын прокурорын тусгай хяналтын хэлтсийн дарга байсан. Албан тушаалаа хортойгоор уруулж ашигласан. 3 дугаар. Батлагдаагүй зүйлийг дээш нь ам мэдэн худал танилцуулж нэр хүн төөцөлсөн. Энэ бол нөхөр өдрөгчаа, орхой, жалцав, Отгонбаяр хүмүүсд нэг адилхан өгдөн. Отгонбаярын удирдсан групп эхнээсээ аваад прокурорын хяналтаас бүрэн гарсан. Отгонбаяр бол тэгж одоо их сайхан алдсан итгэж байсан байгаа минь. Тэрнийг дэмжиж өөгшүүлж байсан хүмүүсүүд ч одоо цаана байсан. Хойд намын түүх хоронд байсан. Энэ бол одоо нууцчсан. Энэ бол хуульч ирэх одоо нэг шалтгаан байсан. Нам төрийн дээд байгууллагын зарим хүмүүсүүд мөрдөн байцаалтын ажил хөндлөнгөөс олж заалтах, танилцах зэрэг хуульч ирчихтэн дашуур өгсөн. Хойд өнөхөр даваах уу? Захиргааны байгууллагын хэлсэн хэрэглэж байсан нөхөр модом жам цэргийн инженер хүн эрүүгийн хэрэгсэл хахатын дордож өгсөн байна. Ингээд дараах саналтай байна. Санал бол ерөөсөн одоо суулийн дөрчгөн. Бидэнд бол баримтлагдаг одоо ганцхан зарчим бий. Бид эрх зүй, төр байгуулна, одоо хүний эрхийг хамгаална. Одоо бид бол одоо юм ярьж байгаа. Тэгэл энд бол батлагдаагүй бол гин буруугүй тооцдог бидний одоо нэг сайхан зарчим. Манай одоо шүү, прокурор, одоо цагтан сэргийлэх байгууллагад одоо баримтлагдаг юм одоо хөдөлшгүй зарчим байгаа. Энэ үндснээс эрх толгогдсон нөхөр бодчов, авир мэд. Мегмар энэ би тэр хүн амны хэрэгтэй ярьж шүү. Энэ одоо толгогдсон 6 хүнийг бол шууд дээж өгөх юм бүгд дурлаа. Цагаат. Харин энэ бол мегмарыг одоо хариуцлаа. Гүтгсэн хэрэгт хариуцлаа. Улсын прокурор эрх үүргийнхээ дагуу Баяцаан шийдлэх хуулийн 6-гийн 2-т зааснаар гэн тэргийн бүрэлдэхүүнгүй гэдгээр хэрэгсэхгүй болгоомжээ. Сануулсан байна. Хооронд нь холбоонд нь ингээд буцаая. Тэгээд тэндээ бол яаж шийдэх вэ? Тэр прокурорын байгууллага руу мэддэг гэсэн юм байна. Энэ саналыг одоо хэлцүү гэж бодчих. Тогтоог өчнгөө болгоош. Энэ хурдан байсаар юм байна. Энэ саналыг гаргаач. Хөөстөө нэгээс тусна дэмжиж. За. Тэр ингэ ярина. За хөөтгөө бол тамд санд болгосон шүү дээ. Энэ нь овшоо ерөөсөн хэлцэх. За шинэ өдрөө шууд энэ ураасаа тавьчих гаргаач. Борос усна. Борос усна. Хүн амны хэрэг хэрэгсээр шийдэгдсэн иргэн бодож ав 1964 хоног. Авир мэд 1998 хоног. Уран чимэг 1892 хоног хоригдож байсны дотор бодож ав авир мэд мегмар нар яндангийн дэглэмд ял идэлсэн. Бодож ав авир мэд мегмар нарт цаазаар авах ял оногдсныг санацгаая. Тийм ээ. Шудраг ёс ялж прокурорын байгууллага гаргасан алдаагаа шударгаар засаж ард түмэндээ үннийг хэлэх эрүүл саруул ухаантайгаар харууллаа. Ийм учраас одоо бүгдийн одоо цагаатай гэсэн мэдээг үлдээ бичсэн л та. Ингээд улсын дэвшгийн бүгд хурлаа авч хэлцээд ямар ч байсан одоо зарим зүйлүүдийг шалгуулъя гэж ингэж буцаасан. Ингээд уралдах одоо тасн ширхэг тогтоолоо өчнгөө болсон. Ийм учраас өнөөдөр бид одоо тантай уулзаж энийг мэдэгдэж таныг өнөөдөр хор газраас одоо суулгах шийдвэр гаргаж байна. За ингээд тогтоолоо Тэгээд хандаж одоо яаж хэлж хүсэлгүй байна. Намайг одоо ингээд үнэн мөний минь олж өгч байгаадаа би төөл их баяртай байна. Гэхдээ би сэтгэлээрээ өчнө олон жил би юу тохирсон л энд дээр өдөөсөө гомдож харахгүй. Хэдэн жил болж байгаа вэ? Ер нь харагдана. 2 сар. Яг 5 жил 2 сар. 내 친구의 양남리도 엉거로 뚫히고 일하다 애진 차가 너의 흔도 내 친구에게도 빅스가 나듯 하니까 이들이 미니도 얻었어 내 친구에도 우대 부배하였음 미니 할때 Дээрийн нэг л нартай цэнхэрхэн дэлхийд үнэн гэдэг нар шигийн ганцхан билээ. Тэгвэл гэмт зэмгүй хүмүүсийн элгийг хатааж зүрхийн зүсэн нулимсаар нь тоглоом тохуу болгон зовлонгоор нь жаргал хийн буун дуугүй хэлмэгдүүлсэн эзэн чухам хэн байваа. Signada da farsa, e nel mini do
80-аад оны сүүлч үеэр ер нь Монголын хэвлэл мэдээлэл, Монголын баримт кинонд бол бас нэг шинэ үе гарч ирсэн. Энэ юу гэхээр зэрэг өөрчлөн байгуулалт, шинжилт гэсэн юуны доор ер нь юмыг чөлөөтэй хийж болох асуудал дэвшүүлсэн. Ерөн сурвалжлах чиглэлээр бол олон кино хийх тийм болцоо нэгдсэн байгаа. Энэний эхний одоо кино бол үнний эрэлт гэж 9 бүлэг нэлээд томоохон хэмжээний одоо баримт киноны юугаар бол 2 цуврал тийм баримт кино юм байна. Энэ киног өнөөдөр үзэгч та бүхэнд төлөвлөх гэж байгаадаа бас л өөрийнхөө хийж бүтээсэн уран бүтээлэг гэдэг төрөлжүүлэх 2 дугаарт ер нь бид нар ямар нэгэн аливаа хууль зөрчсөн үйл явдлаа сэргийлэх энэ талд бол бас сургамж олох болов гэсэн учраас энэ киног бол үзүүлэхээр зориуллаа. Болгон аймгийн агент дугаар хурлаа гэдэг хүний амь нас эрсцсэн байдаг. Энэ амь нас эрсцсэн үйл хэргийг бол ерөөсөө цагдаагийн байгууллага, хууль хүчний байгууллага бол олон янзаар авч үзсэн. За энэ хэрэгт холбогдсон олон улсууд бол бас одоо хэвлэл мэдээллийнхэнд, киноныханд бол загтал илгээж ийм болсон. Энэ бол ерөөсөө одоо олон улсуудыг хэлмэгдүүлж байгаа ил үйл явдал байгаамаа. Энийг та нар анхаарал авч үзээч гэж ийм юмнууд ирсэн. Тэгээ энэ юунд бол захианууд бол хин ирж ирсэн гэхээр зохиолч Ж Бямба гэж хүн байсан. Бямба гойд ирж ирсэн. За Ж Барамсайд ирж ирсэн. За тэгээд Монгол киноны уран бүтээлч жишээлбэл одоо надад бас тиймэрхүү одоо санаа сухилагч байсан байна. Одоо бас 8 жилийн өмнө 1982 оны 8 дугаар сарын 26-наас 27 онд шилжих шөнө Эрдэнэт хотын ойролцоо Булган аймгийн Ингэт толгойн сангийн аж ахуйн. Тэгэхээр энэ дугаар хорлоо гэдэг хүн яагаад амир өгдөж вэ? Энийг үнэхээр хэн алдчихваа гэсэн үйл явдлаас эхэлж байгаа. Гэтэл тэр хэргийг мэддэг хүн гэж Мягмар гэдэг нөхөр гарч ирсэн байна. Мягмар гэдэг хүн чинь өөрөө юу вэ гэхээр Эрдэнэт хотын хевсний үйлдвэрт ажиллаж байсан. Тэндээсээ маш олон тооны одоо хевс бүтээгдэхүүн хулгай хийгээд шоронд орсон нөхөр. Шоронд байж явахдаа ерөөсөө би тэр дугаар хорлоогийн хэрэг гэдгийг мэднэ. Ямар улсууд оролцсон, яаж тэр хэрэг үйлдсэн тухай бол одоо би бол одоо мэддэг юм а. Тийм учраас энийг би одоо тайлж өгнө гэдэг хуулийнханд хэлсэн байна. Энийг тэр үеийн одоо хууль прокурорын шуурч аваад бас их одоо тэнд анализ гэдэг юм уу дүгнэлт одоо тэр хууль зүйн талаас нь юмнууд гаргаагүйгээр олон улсуудыг бол одоо байцааж улсуудад хэрэг тулгасан байна. Нэг өдөр нэг өглөө миний одоо дотны найз Монголын одоо шог машин зохиолын мастер Барамсаа маань устдаад өнөөдрийн үнэн санааг гаргарлаж байсан. Дөнгөж уншаад одоо бисэж. Би ер нь одоо яадаг вэ? Юу гаргаад тавьчихваа. Тэгэхээр тэр үнэн санаанд одоо Барамсаа зохиолчийн гаргасан материал бол маш олон хүнийг одоо хуулийн байгууллагын хэлэмгдүүлж хэд хэдэн удаа цаазын ял одоо сонсгож тэгээд одоо хүний эрхийг уландаа гიშгэж эрх мэдлийн төлөө юу ч хийхээс одоо буцахгүй. Ер нь Монголын одоо хуулийн салбарт бий болсон тэр янзарл, тэр доройтол, тэр аимшигтай одоо хэлмэдлийг одоо гаргаж тавьсан ийм одоо өгүүл болсон байна. Тэгээ явцыг одоо харъя. За тэгээд олон улсууд хэлмэгдсэн гэдэгт би ярьлаа. Тэнд шүүхийн, прокурорын байгууллага, цагдаагийн байгууллага, энгийн иргэд ингээд тоолох юм бол ер нь 40-50 хүн тэр хэрэгт холбогдож хэлмэгдсэн. За энэ өдрийн мягмар гэдэг юу гэсэн бэ гэхээр нэг өдөр дугаар хорлоо гэдгийг алсныг одоо би мэднэ гэж нөгөө засан хүмүүжүүлэхээ тэр одоо төлөөлөгч хошуу зэрэн донд гэдэг хүн мэдгдсэн мэт. За энэ мэдгдснээр эхлээл одоо хэрэг явал фоош нэрийг нөгөө амийн орлсон гэдэг агентч амнасыг бүлгэлэн хөнөөсөн гэж олон хүн одоо гэмт хэрэгт татагдаж ностой хүн хэрэгт олон ингээд хуулиар шийдгүүлсэн ийм ажиллагаа явагдсан юм л да. Энэ хэрэг явдлыг шалгах ажлын одоо хэсгийг тусгай ажлын хэсгийг байгуулсан, ажлын хэсгийн бүрэлдэхүүн намайг оруулсан. Нэрвхий одоо Монголын төрийн одоо шилдэг прокурор мод орсон. Тэгээд одоо энэ хэргийг олон сарын турш маш олон хавцтай хэрэг уншиж одоо судлаад тэгээд улсын дээд шүүхэд өнхий прокурорын эсэргүүцэл бичиж тэгээд энэ хэрэгэд ял шийдэгдсэн нөрөхийн нэлээд хэдэн улсууд цагаатгдсан. За үүнээс гадна энэ хэрэг дээр бол тэр хэргийг одоо шударгаар шийдвэрлэх гэсэн олон арга хуульчдыг бас хэлмэгдсэн. Тэгээ энэ хэргийг бол ер нь кино болгох нь зөв юм байна. Зүгээр цаасан дээр бичээд байхгүй. Үнэхээр бодит амьдрал дээр Монголд ийм байсан юм уу? Хууль прокурорын маань ер нь бас ингэж хуульч өрчөж тийм ээ. Эрх тушаалаа ашиглаж буруу тийш нь хэргийг готлоо гэсэн үндсэн дээр энэ киног хийгээд улсын прокурорын газарт бол асуудал тавьсан байгаа. Энэ дээр бол улсын прокурор маань одоо манай Мондог одоо хуульч Балжин ям гэж хүн байсан. Энэ Балжин ямгаа улсын дээд шүүхийн дарга эренцэн гэдэг мэдээ улсууд бол ер нь нааштай хүлээж аваад энийг ер нь яаж шийдэж байгаа үнэн зөвийг аль талдаа гаргах нь вэ гэдгээр кино хийх гэсэн байгаа. Тэгэхээр энэ хэрэг явдал бол ер нь Монголын нийгэмд шудраг ус одоо газар авсан байна. Хуульчид хуулийнхаа дагуу шударгаар ёс зүйгээ одоо дээдлж ажиллахгүй байна гэдгийг харуулсан
тэр үедээ бол одоо Монголын нийгмийг дөргиосон юм үйл явдал болсон. 87-8 оноос хойш 90 оны их хүртэл энэ олон материал олон одоо шоронд за олон одоо дээд шүүхийн бүгд хурал бус жижиг хурлууд энэ төр улсын прокурорын хурал энэ төрт бол зураг авчиж энэ киног л гаргасан юм байна. Тэгээ энэ хэрэг явдлыг одоо дууссаны дараа хан одоо цэндэрч найруулагч Барамсай зохиолч бидний баримтат киног анхнаас нь хийж гэлсэн юм. Та энэ баримтат киноны хуулийн зөвлөхөөр нь одоо ажиллаж өгөөч гэсэн ийм хүсэлтийг одоо тавьсан. Тэгээ энэ хүслийн дагуу би энэ одоо баримтат кинонд бол зөвлөхөөр нь одоо ажилласан юм байна. Энэ киног бол бид аль нэгэн талыг барьгээгүй. Ерөөсө болсон үйл явдлыг л дүгнэлтэйгээд тийм ээ киноны хадлаас хуульчдын гаргасан дүгнэлтээр одоо энэ үнэн байж зөв байж гэдгийг үзүүлсэн юм байна. Тэгэхээр Монголын хуулийн байгууллага гэдэг бас цаг үедээ өөрийгөө алдаа оног засч чаддаг тийм одоо бас удирдлагуудтай байсан юм байна. Энэ дотор бол одоо олон улсуудыг дурдтал улсын прокурорын орлогч академик Наран Гэрэл байна. Энэ хэргийг бол одоо жинхэнэ зөөр шийтгэнтлөө тэмцэж явсан хүн байж байна. За улсын цэргийн прокурорын дарга байсан Цолмон гэж хүн байна. Олон улсууд хэлмэгдсэн учраас энэ хэргийг бол зөвхөн прокурор, цэргийн прокурор, улсын прокурор гэдэг олон янзаар гэж ялгсан байна. Тэр энэ баримтат кино бол Монголын нийгэмд асар их сумжтай. Үнцний өнөөдөр алдаагүй. Өнөөдөр одоо энэ олон жилийн өмнө яригдж ирсэн энэ аимшигтай хэлэмтдүүлэлт хуулийн одоо сахиулах байгууллагын алдаа завхрал бол Монголын нийгмээс бүрэн одоо ангичиж чадаагүй. Эндээч улс орон одоо олон дороотож ялангуяа одоо өнөөдөр дэндүү их захаа одоо зэдгээ алдж байгаа явдалд бол энэ одоо кино дахиж одоо телевиз үзэгчдийн хүртэл болох явдал бол их ач холбогдолтой гэж би бодож байна да. Та бүхэнд баярлалаа. Тэгэхээр одоо үзэгч та бүхэн маань энэ киног үзээд өөрснийхөө бас мэрэгэн гоёндаа тунгаагаарай.